Өрік, соңғы нәрғын дүрікті монғылар дей намаз нердевшігч, ол сегүрден кешуң негімен артычылад монғылыйын залучудың олбаны ерін хейлігч, нем осырайын отчырал. Соңғын қарғын жуда, хүчен ектгей, багарын дэмжей. Энгі тауын өш, сәтінді өмінгі ауат, татын әмі өлтігі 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 ө өлхөн гэшүүн болтон толж айжлэг стол бүй болтог. Тэрд жүчраас өнгөрсөө үхцаан гэр хороудын дэд бүйтсэг шийдүүлгийн тул дангар хастол бүйтэг мэний хэйн болт байсан. Энгээр соргүүлгийхан дэд бүйтсэг шийдүүлсэн дараа эрчүүм үчлэг үжлэгийн уншлэг гэдэг уншлэгийн том асуудал. Нэг айдан тогтоу, нөгөө айдан том тасаачдэг хулгаан тогтоо. Энгээр өрчүүм үчлэг үжлэгийн уншлэгийн объектүүдийг шинжилсэн. Ямар ч үйл байсан айд болгон том цагт гантаа болсон. Манай дүр төр, манай дүүрний хэмжээ. Тэгээд энэ ажлууд маань хийгдсэн дараа нь бол хашаандаа хэрхэн сайхан амьдрах ёстой бай гэдэг санаачлалыг гаргаад олон улсын нэг байгууллагатай хамтарч зөв гэр гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. Ер нь манай арчаатай амьдралтай ахуйтай айлууд бол гэрээ сайхан дулаачихад өвөл сайхан үйлчлэг. Тэгэхээр Америкийн нэг эрдэмтдийн гаргасан технологийн тусламжтайгаар Америкт байдаг нэг Брикхамын сургууль гэдэг сургуулийн эрдэмтдээр өөрсдөө Монгол гэрийг хэлхэн дулаахгүй гэдэг технологи гаргуулаад нэг юм шийдэл гаргаад дулаалга хийсэн. Тэр дулаалгын тусламжтайгаар маш гэр одоо нэг сал хавчгийн дулаах болж дотор маш маш хүн ирдэг хадаагаар хэрэгжсэн. Ингээд энийг би улс нийтийн дэлхийн салбарын энэ одоогийн байгууллагын хөгжлөлтөд шийдвэрлүүлсэн 150 айд хэрэгжсэн энэ үеийг 150 айд маш сайхан үйлчлэв. Ингээд нэг 10 өрх толгоосон эмэгтэйд орчин үеийн хаус шиг зүүн гэрүүдийн байр төс. Ингээд За өдрийн мэнд төргийн үзэгчтэй. Улсын хурлын гишүүн учирлын пэйж уудастай хамт байгаа та бүхэнд баярлалаа. Лайв апдейт хүрэх гэж байна. Яг одоо Сонгон Хайрхан дүүргийн 10 дугаар хорооны иргэд сонгогчтой улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нэр дэвшигч Нэм Усрын уучралалаа Сүмэн Азар нэр дэвшигч Ануужнаар уулзалт хийж байна. Тэгэхээр 10 дугаар хороо бол Баян Өшөөнд байдаг. За Баян Өшөөдөд төвийн ажил эхэлчихсэн. За үүнээс гадна яг энэ 10 дугаар хороонд амьдардаг нэг 30 гаруй айл бол газар чөлөөлөлтөд хамрагдаж орон сууцлаа болсон гэдэг олон олон бүтээн байгуулалт бол энэ хороонд өрнсөн байдгийн байна. За хуучин бол 2016 онд энэ хорооноос Улсын хурлын гишүүн уул урхаа хүнд үйлдвэрийн сайд Сүмэн Азар нэр дэвшиж сонгогдож байсан. За харин одоо сонгуулийн тогтолцоо өөрчлөгдсөн учраас энэ тойрогт гуруулаа болж эргэж ирж байна. Өөрөөр хэлэх юм бол нэр дэвшигч Сүмэн Азар уучрал Ануужин нарын хүмүүс одоо Сонгон Хайрхан дүүргийн нийтээ 26 тойрогт нэр дэвшиж гама. За ингээд иргэд сонгогчдоо хийж байгаа уулзалтыг бид та бүхэндээ шууд амжилт үзүүлье. Яг одоо Улсын хурлын гишүүн Нэм Усрын уучрал өнгөрсөн хугацаанд өөрийнхөө сонгогдож байсан тойрогт хийж хэрэгжүүлж байсан ажлаа мөн Монгол Ардын намын мөрийн өвчтөд холбогдуулж иргэд сонгогчдод мэдээлгэж байна. Айлуудад хаан ч ууд орсон. Манай нэг хүүхэд Солонгост ажилт юм аа гэдэг. Тэр хүүхдийн хоёр хүүхэд нь инэ гэж манай өвөө юм аа хэлдэг. Би ажилтнаа хараад байж гэн аав юм Солонгост ажилт явсан. 10 жил болж 3 сартаа байхад нь өргөж явсан харалтсан хэрэг чадахгүй. Тэгэхээр би нэг ийм ажил юу яагаад хийж болтгүй юм гэж бодоод учирлын баяр гээд нэг хөтөлбөр хэрэгжүүлээд би 30 гаруй хүүхдүүдийг Солонгост аваачиж ээж аавтай нь уулзсан. Тэр хүүхдүүд ээж аавтай нь уулзаад баярын нүдмэстэй уулзж байгаа. Ухаарлын нүдмэстэй эргэж ирж байгаа. Хурж ирээ телевизийн нэвтрүүлэгт орсон ш тэр UBS-ийн сайн уу сайн гарт гарч байгаа. Учирлаха биний сурлаг сайжирсан. Би ээж аавыгаа яаж зовж хүний нутагт хөдөлмөрлөлтийг нүдээрээ харсан учраас өөрийнхөө хичээлийн хэрэгслийг хувц сунарыг ээж аавыгаа явуулсан юм бүрийг хайрлж байгаа. Дээрээс нь би сурлагтаа сайжилсан. Яагаад гэвэл би хичээж байгаа. Ээж аавыгаа тэгж их зовж хөдөлмөрлөж байгааг харсан. Тэрээс ээж аав маань хүний нутагт жаргаад байх юм болов уу гэж боддог байсан чинь их зовдөг юм байлээ. Их зүндэржиж энэ 5 цаас олдсон юм байлээ. Монголчууд 2 сая 3 сая ооны төлөө хүний нутагт боолын хөдөлмөр эрхэлж байгаа ш. Олон өрхийн амьдралыг авч явж байгаа. 270 сая доллар оруулж ирсэн байна гэж байна. Манай энэ гадаадд байгаа монголчууд сайлан аваад. Энэ бол олон өрхийн амьдрал явж байгаа шүү. Нуруунд дээр. Миний хамаатан Садангар дүүрэн Солонгост ажилладаг хүмүүс үү? Тэд карантин хийгдсэн. Ажил төрлөн бүтгэ ойлцсон. Үд хаалга хаацсан. Амьдрал өндөрлөө. Бидний амьдрал өндөр яах вэ? Миний хүүхэд, үр хүүхдээ маань ээж аавын маань нэг 5 цаас явуулдаг байсан маань байхгүй болчлоо гэж зовоо цууж байгаа шүү. Энэ бол сэтгэл хөдлөл гэж би ойлгодог. Манай дараагийн хартал хаяа балгаа зовоогод байгаа нэг нөхдүүд байна гэдэг. Бид нар надад байнга хэлдэг тэр 29 дүгээр хорооныхоо. Тэгээд хоёр тоглоомын талбаа та барьж өгсөн шүү дээ.
учрал гишүүнэ гэд 27-р орооны уулзалтанд над хэлчих. Тэгээ яасан гэсэн тэр тоглоомын талбай дээр нөхдүүд очиж арх уугаад хүүхдүүд тоглохгүй байна гэж хэлж байна. Би тэр ахм дахнараасаа гоож байгаа. Ахнараа одоо нэрээ наадхаа болиоч. Наад тоглоомын талбайч юм би хүүхдүүд тоглох гэж байгуулсан болохоос биш та нарыг тоглох гэж байгуулаагүй шүү. Та нар одоо лонх хэрэгвэл тоглохоо болороо гэж. Би чи энэ ард түмнийхээ дунд амьдрдаг учраас би чи ахнартаа бас хатуу үг хэлнэ. Одоо наад уухаа болоо гэж. Хаяа шатцсан явж байхад нь бас шараа тайлаа гэх нэг юм бас өгчтэй яах вэ? Хүний л амьдрал юм чинь. Тэгээ яах вэ? Тэгээд ер нь би ингээл та нарынхаа амьдрал ахыг ойлгох гэж л хичээж л үдийг хүрсэн. Тийм ч учраас эргээд ирэхдээ ихтгэл дүүрэн байгаамаа. Тийм ч учраас би энэ тойрогтой нэр дэвшээд ирсэн юм аа. Нөгөө нэг уудаг ирдэг манай ах нар ч юм бол өөрсдөө архинаас гарыг л гэж боддгий шүү. Бүгдээрээ дааж болохгүй л үди. Тийм учраас тэдний надад санал тавиад байхаар нь тэр дараагийн артлаас цуглуулж хагаад аваачаад сургалтанд хамруулаад тэгээд 3 сар сургалт хийгээд бясалгал хийлгээд хичээл ороод эмсүүтийн гэрчлэгээ олгоод ажилд оруулаад тэгээд манай энэ сонгоо архны засаг даргын хамгийн газар дэмжээд энэ баян уршуу нэг юм гоё газар гаргаад 5 гэрийг нь барьж өгөөд хажууд нь манай дүүрэг одоо Саруул Монгол гэж сайхан байр барьад нийтийн байр барьж өгөөд дотор нь оруулъя гэдээ ингээд шавын тавьчихсан шүү дээ. Тэгээд 5 гэрт ингээ оруулаад ээж аав нь бөөм баяр болсон. Даанч 2 сарын дараа но 3 гэр байх болсон байсан л та. Тэгээд 3 гэрийг зараад явцсан. Тэгсэн чинь 2 хүн болоод харин архнаас гараад янзын ажиллаж байгаа шүү дээ. Нэр байлгын компани. Тэр 2 хаяа ярьд ээж аав нар надад баярлаа гэж хэлсэн. Тэр ард түмний амьдрал ойлгохгүй худаг бүр төр худагны юу вэ? Гудамж болгоны хажууд худаг барина гэтэр гээд ийм агаарын хүмүүс энэ сонгоо архын дээр бууж ирчихэд явж штэ. Агаар дээр ингэ байж байгаа. Сонгоо архын хэдэн худаг байд юм гэхгүй. Худаг гудамж болгоны үүдэнд худаг барина барина гээд одоо энэ солиорол хэдэрлээ штэ одоо энэ. Бид нар чинь 4 жил энд чинь зовж зүтгэж ядарч энэ хүчтлийн уналтыг шийдэх гэж энэ гэрэлтүүлийг шийдэх гэж энэ сонгоо архын дүүргийн тамгын газар Австрийн зөвлөөр энэ бүх гэрэлтүүлийг шийдтсэн штэ. Одоо ингэ ажил нь явж штэ. Бид нар өөрийнхөө хэлсэн ямиг үргэлжлүүлэх гэж дахид нэр дэвшээд байгаа байхгүй. Манай сумын газар сайд одоо та нар бол 82 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийчихэд биш. Энэ олон ажилла хийцэн хүн чинь ажилла үргэлжлүүлэхгүй бол хүний хийсэн юм хүмүүс хайрлахгүй юм байна. Энэ толготын 3.4 км замаар би явахтаа зөөлөө явдсан шүү машинаар нэр намайг худлаа ярьж гэж бодож байгаа. Хүн өөрийнхөө бариулсан замыг эвдчихгүй юм шүү гэж хайрлах байхгүй. Олон сургуулиуд барьцсан. Энэ сургууль дээр ажиллах багш нарыгаа энэ сургууль дээр ажил суралцах хүүхдүүдийн сурлагын чанарыг сайжруулахын төлөө бид нэр бодож шин. Олон улсын Кембрижийн хөтөлбөрийг баян уушууны сургууль дээр одоо сумын газар сайд 151 дээр хэрэгжүүлэх гэж байгаа. Би өөрийнхөө тойрог дээр 143 дугаар сургууль дээр Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд улсаас юу ч хөөхгүйгээр би чинь бас гадаад дотоод боловсрол эзэмшсэн бас сургууль соёл байгуулж ажиллаж исэн хүний хувь танил талаа ашиглаад Англид очиод Кембрижийн боловсролын төвөнд тэр 143-ыг баригдчих үед нь шалгалтыг нь явуулаад манай 143 одоо ихний шалгуураа даваад 20 багшийг би өөрийнхөө Royal Academy гэдэг сургууль дээр гадаад багш нарыг хичээл заагаад 20 багшийг Кембрижийн цаах хэрэгтэй багшийн сертификат олгоцсон. Тэр 20 багшийг 143 дээр ажилд авцсан. Яг энэ шиг сонгоо хайрхан дүүргийн сургууль болгоны Америк сургууль, орчлон сургууль 10-20 мянган доллараар сурдаг сургуулиуд сурч чадахгүй шүү дээ. Тэгэхээр яг энэ хөтөлбөрийг хэрэгжүүлээ. Дэлхийн жишгт нийцсэн боловсролыг түгээн дэлгэрүүлэхэд миний ирээдүйн 10-20 жил зарцуулагдана. Ийм учраас би итгэл дүүрэн эргээд ирлээ. Энийг маань тэмдэг төлөж аваарай гэж танараас үсэж байгаа. Одоо надаас ажлын байрыг асууж байгаа. Ажлын байр яаж нэмэгдүүлэх? Ажилгүйдийн төвшөө 10.6 та байсан 90 оны шилжилтийн үед. 2016 онд 10.6-д хүрсэн баа шүү. Яг нөгөө засгийн газар, өмнөх засгийн газар. Тэгээ одоо ажилгүйдийн төвшөө өсөж байгаа. Яагаад өсөж байна гэсэн чинь та нар боддог 10 сургууль сонгоо архинд байгуулагдсан гэхэд нэг сургууль багадаа 100 хүн ажилд авч байгаа. Одоо манай тэр 143 гэхэд 130-аад хүн ажилд авсан мэлээ шүү. Би ганцхан шаардлага тавьж байгаа. Манай хамт олон багийн юу гэж өгөхөд сонгоо архинд баригдсан сургууль, сонгоо архинд баригдсан цэцэрлэгт дандаа сонгоо архины иргэдэг ажилд ав гэдэг ганцхан шалгуур тавь. Сонгоо архинд 10 сургууль байгуулагдсан. 2000 баг хүрэн шүү. Ажилд авч байна. Тэр 2000 хүн сонгоо архины хэрэгэн байхс. Үйлчлэгч нь байна уу, жижүүр нь байна уу, тоглоуч нь байна уу? Бүгд цэцэрлэг 24 байгуулагдсан. Хамгийн багадаа 50 хүн. Бараг 1500 хүн ажилтаа бол. Тэгэхэд сонгоо архины хэрэгнийг авна. Тэгжиж 2000 хүний 1500 хүний ахуй амьдрал дэшил. Та нар сумын газар сайдын
одоо удирдлагын байдлыг 5 толгой түлш гэдэг компани мэдчихв шүү. Одоо утаг бууруулсан, сайжруулсан түлшний үйлдвэрийг байгуулах үүргийг уул уурхай яаманд өгөж ин санхүү мөнгөийг шийдэж 5 толгой түлш гэдэг компани байгуулагдлаа шүү. 5 толгой түлш компани өнөөдөр 1500 ажилтнаа гэж шүү. 2 саяас 3 саяын цалинтай бил. Сонгон хайхны иргэд ажиллаж байгаа шүү. Тэгэхэд Сумын Озер сайд манай тойргоос манай дүүргээ сонгогдсон гишүүн энэ салбарыг удирдж исэн учраас баян зүрхэд биш сонгон хайханд энэ түлш компани байгуулагдж байгаа хөөг. Том ажил үз. Хүний ажил амьдрал авах үтэн шилжих. Бүтээн байгуулт хөрөнгө оруулалтын ажил хийх гэдэг бол ажилтнаа болж байгаа хэвээр. Үүний төлөө л ажиллаж байгаа. Засгийн газар дээр одоо баялагын сангийн хуулийг саналыг нь аваад их хурлд өргөн мэдүүлээд батлаад ингэ явж байгаа. Одоо энэ Сумын Озер сайдын санаачлаад явж байгаа. 600 гаруй төр лиценз хураацсан орд газруудыг авцсан төрдөө буцаагаад Эрдэнэтийн 49 ловерчтаас 49 буцаагаад авсан Монросыг авцсан Асахтыг, Салхитыг тэр ноён уулыг бүгдийг авлаа шүү дээ энэ засгийн газрын үйд. Жинхэнэ олигархцсан бүлэглэл бидний газрын хэвлийн баялагийг дээр наргижсэн байж шүү дээ. Энэ олон жил. Одоо дахиж наргих гад 49 төлөөллүүд нэг төвшөлд явж байгаа шүү дээ. Наа бид чинь мөнгөөр бороо оруулж бидний хар бороор гүтгэж дормжилж та нарын тарих толгойг эргүүлэхэд улаан зүтгэж байгаа шүү. Тэхийн болоод бүгдээрээ наач хувийн компанидаа буцаад аваад нөө лойврыг үргэлжлүүлээд хий. Энэ лойврыг зогсоохож байгаа энэ засгийн газрын үйл ажиллагааг үргэлжлүүлэх ёстой. Энэ сонгуул бол энэ засгийн газрын үйл ажиллагаа үргэлжлэх үү? Энэ шударга ёсны тэмцэл үргэлжлэх үү? Ухнаагийн хөрөлсөх гэдэг хүн ерөнхий сайдаар үргэлжлэж ажиллах уу гэдэг сонгуул. Ерөнхий сайдаа сонгосон бол ер нь бол нэг үгээр бол ухнаагийн хөрөлсөх ерөнхий сайдаар ажиллах уу? Содном зундуу Эрдэнэ гэдэг хүн ажиллах уу гэдэг шийдэж байгаа сонгуул шүү. Тийм учраас бид гуравт өгч байгаа санал болгон шударга ёсны тэмцлийг үргэлжлүүлэхэд нэмэр дэм болно. Тийм ч учраас бид нэр итгэл төгс ард түмнийхээ нийтлэг ирэх ашигын төлөө хичээн гүлэн зүтгэж байгаа. Яаж энэ ард түмэндээ энэ баялагыг хүртэх юм? Энэ тэтгэврийн зээл тэгэлсэн шийдвэрийг төрийн гурван өндөрлөг гаргаад бас л энэ уул уурхай яаманд үүрэг болгосон. Энийгэ шийдээд мөнгө төгрөгийг босгоо гэв. Салхитын мөнгөний ордыг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах шийдвэрийг гаргаад мөнгө төгрөгийг нь босгоо тэтгэврийн зээлийг бүрэн тэгэлсэн шүү. Хүний мэдэлд байсан л ордыг л төр аваад хэрэгэлтэнд оруулаад нэг удаа зээл тэгж чадчих шүү. Энэ мөнгийг бид нар тэтгэврийн санд хоригдлуулах ёстой байхгүй. Энэ ард түмний газрын юм гэдэг баялагийг ахмадуудын маань 80% нь 80% нь 420-оос доош тэтгэвэр авч байна. Ийм байж болохгүй. Тийм учраас бид нэр тэтгэврийн санг нэрийн дансыг мөнгөтэй болгох гэж байна. Энийг бүрэн хөтөлбөртөө тусгасан. Яаж мөнгөтэй болгох вэ гэхээр саяны тэр салхитын мөнгөний ордыг эргэлтэнд оруулдагтай адилхан энэ олон 600 гаруй лиценз үү. Хууль бусаар авсан хэсэг бүл лоуэрчдийн мэдэлд байсан энэ лиценз орд газруудыг авчирад төр даваад эргэлтэнд оруулаад ашгийн тэтгэврийн санда хөрөнгөлүүлэх гэж байна. Тэтгэврийн санда. Та бүхний тэтгэврийг нэмэх ёстой аа. Би тэтгэврийн хуулийг сая өргөн барьсан. Та бүхэн харсан ба. Миний тэтгэврийн хуулийн гол концепц бол нэрийн дансаа мөнгөтэй болгох. Дээрээс нь шимтгэл төлж байгаа хүн болгоны мөнгөнд хадгаламжийн хүүтэй адилхан 13-15% хүү бодуулж ашгийг нь өгөөж нэмэгдүүлэх. Та нар одоо бод. Та нар сар болгон тэтгэврт 17% төлдөг даатгал. Манай залуучууд байгаа ш. 30 жил төлж байгаа, 20 жил төлж байгаа. Нийгмийн даатгалын шимтгэлд 24% төлдөг. Тэр 17% чинь төлж байгаа мөнгүүдийг чинь бүгдийг нийлүүлж хагаад банкнд аваачиж хийгээд банк түүнийг өөр нөхдөдөд зээлээд зээлийн хүүгээр мөнгө олоод баяжаад байна ш. Уг нь тэр хүү бодогдж байгаа ашгийг нь ардам өрдөх ёстой байхгүй. Бидний шимтгэл төлж байгаа ш. Энэ бол Сингапурд ийм байт юм байна. Унгарт ийм байт юм байна. Лайтв, Литв дэлхийн олон орноор би туршлага судлаад энийг хийсэн энэ хууль. Энэ хууль дээр би улс төр хэрэггүй гэж бодоод байгаа. Тийм учраас одоо ерөнхий сайд байсан амар жаргал ахвалд оролцоо бүр дэмжиж явж байгаа. Наран туяа гишүүн бол одоо энийг бүрэн дэмжиж байгаа. Энийг хийгээрэй гэж. Ардын нам энийг санаачилж байгаа сайхан байна гэж байгаа. Тийм учраас тэтгэврийн хуулийн дээр байгаа сая төгрөгийн цалинтай хүн өндөр цалинтай. Сая төгрөгийн цалинтай хүн 170 мянган төгрөгийг сар төлнө. Тэтгэврийн даатгал. 10 сар төлөхөд сая 700 мянган төгрөг. Ингээл нэмэгдээд төлж болохгүй ш. Энд чинь хүүл бодогдох ёстой. Хөрөнгө төлсөн ш. Тэгэхээр 3.2 сая эзэмшигчтэй санг байгуулад та нар өөрөө эзэмшигч нь байгаад тэтгэврийн сан нь өөрөө үл хөдлөх рүү, засгийн газрын бонд авах руу, баялагын сан руу хөрөнгө оруулалт хийдик болох ёстой. Тэтгэврийн сангийн эзэмшигч нь ард түмэн л байна. Ингээд таны мөнгө өсчих ёстой. Сая төгрөгийн цалинтай хүн 30 жил 17% тэтгэврийн даатгал төлөхөд яг 30 жилийн дараа байна шүү дээ.
800 сая төгрөгтэй болох юм биш шүү. Яг гадны улс орнууд жишгээр бол хүн бодогдох юм бол гэтэл тэр өрний чинь наад олигарх хүн чинь идэж уучаад биш. Хэдэн банкнд аваач хийгээ дундаас нь хүүлээд биш. Тэг ийм байж болохгүй гэдэг утгаар хүүгийнх нь ашигыг нь иргэдтэй хүртээ яа л гэж. Ингээд баялагын сандаа хамтарчих юм бол баялагын сангаас орсон тэр орд газар лицензүүдийн чинь мөнгө төгрөг ашиг орлогоо тэтгэврийн сандаа хоригдлуулж. Тэтгэврээс хамгийн их мөнгөтэй том сан банк болох байхгүй. Тэрний эзэмшигч нар нь иргэд бай. Энийг нь яг судалж байгаад сая тэтгэврийн хуулийг өргөн барьсан. 3 сарын дотор хуулийг өргөн барьлаа ш. Шийдэл бол амарх. Өргөн барьсан. Тэгээд таны хоригдлуулсан тэтгэвэр үр хүүхдэд өвлөгддөг болно энэ хуулиар. Өвчин зовлон туслаа гэхэд тэр хоригдлсан мөнгө авдаг болно. Та нарын хэл мөнгө шүү дээ. Ийм нийгмийг бүтээх гэж би залуу хүний хувьд улс төрд орж ирсэн. Цаашдаа 10-20 жил үүний төлөө ижингүүлээ ажиллана. Энэ янз бүрийн энэ нэг зөвхөн мөнгөнөөс өөр юм боддгоо нөхдүүд бол бид нар лөө янз янзын юм ярина. Уучлаарай. Ард түмний дэмжлэг байгаа. Энэ удаа ардын ном ард түмтэйг хамтарч хүчээр нэгтгэж байгаа шүү. Өөр хилдэж биш. Ард түмтэйг хамтарч хүчээр нэгтгэж тэр 30 гэр бүлгээд байгаа нөхдүүдийг үгүй гэж хэлчихэж байгаа. Тэр хүмүүст үгүй ээ. Ард түм баялагтай эзэн сууна гэж. Энэ бол манай намын нийгмийн ардчилсан үзэл баримтлал. Үүний төлөө бид зүтгэж байгаа. Тийм ч учраас бид вагаараа нэр дэвшэж байна. Ингээд Сумын Аватар сайдын баялагийн сангийн хувьд бэлэн болчлоо. Бид тэтгэврийн хувьлаа өргөн барьчлаа. Одоо үүн дээр эрүүл мэндийн асуудал яригдана. Нөгөө эрүүл мэндийн даатгалаа яах вэ? Мөнгөхгүй бол үхэх гэдэг ийм зарчим үйлчилж шít Монголд. Тэгэхээр насаараа хөрөвдүүлсэн мөнгөө аваад эрүүл мэндэд зарцуулдаг. Эрүүл мэндийн өрчлсөн үйлчлэг ажиллагаанд амрагддаг. Өрчлсөн зэргэлдэг. Хавдар авсныхаа дараа биш өмнө зовдөг. Мөнгө төгрөгтэй ийм нэр нь бий болох хэрэгтэй. Тийм учраас энэ эрүүл мэндийн асуудал дээр өнөөдөр бид нэгтээ баг болж нэр дэвшиж байгаа. Одоо олон орон боловсрол эзэмшсэн энэ өндөр боловсролтой энэ 100 эрхэм гэдэг нэвтрүүлгээр та нарт танил болсон олон сайхан Монголын сор болсон хүмүүсийн зөвлөмж сургаалаар хүмүүдсэн одоо нэр дэвшигч манай бидний нэг вагийн гишүүн одоо Ануч гэж эмэгтэй байгаа. Бид гурав болов шийдэл тодорхой, хөтөлбөр тодорхой, ажиллах зарчим тодорхой. Суралцах шаардлага байхгүй, маргааш ажиллах хэлхэд бэлэн байгаа учраас өнөөдөр та бүхэнтэй итгэл төгс уулзж байна. Та бүхний манд дэмжлэг маш хэрэгтэй. Гэхдээ та бүхний өөрсдийн чинь сонголт мэднэ. Бид толохгүй. Тийм учраас та бүхний сонголт мэрэгэн байна гэдэг итгэл төгс байна. Ингээд та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхэндээ эрүүлэг сайн сайхан бүхний хүсэн ерөөё. За. Ер нь Баян Хөшөөнийхэн Улаанбаатарын зовлон бидэн зарим нь бүр ихээр амссан ийм улс уудал да. Учир юу гэвэл одоо баг хөндөвөл харагдах бах төв зөвлөх байгууламж те. Төв зөвлөх байгууламжийн өнөр ямар байсан бэлээ бүгдээрээ мэднэ. Одоо бол байдал дээрцээ. Маш итайхан болсон шүү. Энэ барилгын ажил ирэх 2 жилд баригдаад ингээ бүрэн дуусах юм бэлээ. За ингээд Улаанбаатар бол ямар ч байсан цэвэрлэг байгууламж нь үнэртдэггүй ийм хот болно. Одоо ч гэсэн одоо үнэртэй зүйл болсон юм алга. За өнгөрсөн бол утааны асуудал сая учрал гэж хэллээ. Утааны асуудал ямар байсныг Улаанбаатарчууд ястай бүгдээрээ сайн мэднэ. Улаанбаатар бол 50% Улаанбаатарын утаа бол 50% бодитоо буурсан. Таван толгой төрч компани дараагийн үйлдвэр тэр налайхад баригдаад нээлтэнд нь ерөнхий сайд очиад байсныг манай иргэд бас бүгдээрээ харсан байх тийм. Энэ үйлдвэр баригдаад 90% Улаанбаатар хот утааныхаа 80% асуудлыг бүрэн шийднэ. А ингээд дараа дараагийн нэг 2 3 4 жил гэж авч үзэх юм бол Улаанбаатарчууд бид бүгдээрээ агаарын бохирдлгүй эко Улаанбаатар хот улс нь олон улсад зарлан тунхаглах энэ сайхан мөч бас ойрхон байгаа гэдэгт итгэлтэй байна. Одоо та бүхний өмнө Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Монгол Ардын намын баг хурлын гишүүн нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны дэд ерөнхийлөгч Пүрв Учрын Ануужин гөрж байна. За энд хүрэлцэн ирсэн эрхэм та бүхнийхээ энэ өдрийн амар амгаланг айлтгая. Намайг Пүрв Учрын Ануужин гэдгээ. Энэ удаагийн Улсын Хурлын сонгуульд би төрийн эрхэм хоёр бас төшөөлийн хамт мөн сонгон хайрханчуудын маань хийсэн 2016 оны мэргэн сонголтоор бас төр төшөлдсөн хоёр эрхэмтэй нэгэн багт багтаж энэ удаагийн сонгуульд нэр дэвшиж байгаа маань нэр төрийн хэрэг юм аа. Нэр төрийн хэрэг гэдэг үгийг би бас санамсаргүй хэлэхгүй байгаамаа.
Ягаад гэхээр Монгол Ардын нам өнгөрсөн 2 жилд 2019 20 он гэдээ дамнуулаад хөрөлсөх даргаын тэргүүлсэн засгийн газар утааны асуудлыг сайхан шийдэж чадлаа. Улаанбаатарын утааг өөрөөр хэлбэл 50% хүртэл бууруулж чадлаа. Энэ шийдвэрийг хөрсөн дээр буулгахад та бидний амьдралд хурдтай хэрэгжүүлэхэд уул уурхай хүнд үйлдвэрийн яамны сайд сумын газрын гүйцэтгэсэн үүрэг маш их байсан юм аа. Ийм учраас бас эхчүүд бидний хүүхдүүд бидний Монгол хүний эрүүл мэндэд чухал одоо үүрэг гүйцэтгэсэн энэ сайттай нэг багт орж дэвшиж байгаадаа бас би баяртай байгаамаа. Нөгөө талдаа бидний багт бас улсын их хурлд насаар хамгийн залуу учрал гишүүн маань бас нэр дэвшиж байна. Учрал гишүүн маань дөнгөж сая бас өөрөө ярьлаа. Би нэмж хэлхийг хүсэж байна. Ер нь дэлгүрийн шинжлэх гэдэг энэ үгийн талаар энэ үгийг бид сүүлийн 30 жил ижил дасал болтлоо сонслоо. Гэхдээ дэлгүрийн шинжлэх гэдэгт бид зөвхөн тоон үзүүлэлтийг өсгөх тухай л ярьж байсан. Түүнээс биш тэр агуулга мөн чанарыг өөрчилж дэлгүрийн сан байгуулж дэлгүрийн хуримтлал үүсгэж тэр хуримтлал нь үр хүүхэдтэй өвлөгддөг болох тухай бол өнөөдрийг хүртэл хуулийн дорвитой шинжилгээ хийгдэггүй байсан. Тэгэхээр энэ хуулийг өөрчлөлт шинжилгээг учрал гишүүн маань санаачлан улсын их хурлд өргөн барьцглаа. Ийм учраас энэ хууль маань ирэх парламентаар хилэлцүүлэгдээд жинхэнэ ажил болж иргэндээ хүрэх ёстой юм аа. Ийм л учраас энэ дэлгүрийн шинжилгээг санаачилсан хүлэн хийж цаашдаа ажил үйл хэрэг болохын төлөө та бүхэн минь хүчээр нэгтгэх хэрэгтэй байгаамаа. Утаг Монгол Ардын нам өнгөрсөн 2 жил бууруллаа гэж би дүнгийн цай хэллээ. Ирэх 4 жил, ялангуяа ирэх 2 жилд хотын утааг 80% бууруулах бүрэн хүчин чадал бололцоо байна. Энэ 4 жилдээ багтааж Улаанбаатарыг утаагүй хот болгох энэ техник эдийн засгийн үндэслэлийг хийж Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө багтааж утаагүй Улаанбаатар хот болох боломжийн тухай оруулсан байгаа. Та бүхэн минь нүүнийг үзэж уншсан. Тэгэхээр бид утаагүй хот болохын төлөө өнгөрсөн засгийн газар одоо явж байгаа засгийн газар маань ирэх 4 жилд ажиллаа боддоор үргэлжлүүлэхийн тулд та бүхэн мөн энэ утаагүй Улаанбаатарын төлөө хүчээр нэгтгэх хэрэгтэй байгаамаа. Өнгөрсөн 4 жилд Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө дэвшүүлсэн олон сайхан хөтөлбөрүүдийг хэрэгжүүллээ. Мэдээж 4 жилд ард түмний амьдрал үндэс суурараа өөрчлөгдсөн гэж хэлэхгүй. Бүх зүйл сайхан гэж бас бид ярьж яваа бишээ. Ер нь улсын их хурлын гишүүний үндсэн үүрэг ажил нь бол хууль баталт санаачлах ажил байдгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. Одоогоос 9 жилийн өмнө Монгол тулхтны 100 эрхэм химээх өөрийн санаачлан бүтээсэн телевизийн төслөөр Монгол улсын хөдөлмөрийн баатар Ардын уран зохиолч Тавгсүрэн Ахтайгаа та бүхний телевизээр дамжин айлчилж байсан. Гэхдээ энэ удаа би телевизийн төсөл нэвтрүүлэг ярих гэж та бүхний өмнө ирээгүй юм аа. Миний үндсэн мэргэжил бол дипломатч, олон улсын хуульч, олон улсын эрхцөөч ийм мэргэжилтэй юм хтэ. Миний бодлоор за баярлалаа танартаа. Миний бодлоор ер нь улс ард түмнээ төлөөлж их хурлд төрийн түшээ болно гэдэг бол тэнд очиод хууль гадарлахад сууж идэг байж болохгүй. Тэнд очиод улс төрийн тогтолцоогоо мэдгээд сууж идэг байж огт болохгүй. Ер нь бол өнөөдөр та бидний амьдралд байгаа асуудал бүхнийг мэддэг, иргэн тагаа ойр байдаг. Энэ бүх асуудлуудыг хууль болгоод биччих чадвартай, хуулиа өргөн барьж түүнийг батлуулахын тулд хөөцөлдөх мэдлэг эрдэмтэй ийм сэхэтнүүд Монголын төр олноор очих хэрэгтэй байна. Үүний тулд та бүхэн минь хүчээр нэгдэх хэрэгтэй байна гэдгийг бас хэлэхсэн юм аа. Би 4 хүүхэдтэй олонтой ээж. Ээжүүдийн завланг би маш сайн мэднэ. Биеэр үзэж идэлж яваа жирийн нэг монгол ээж. Үр хүүхэд өвдөхийн хүнд хэцүүг. Үр хүүхэд уйлч чарлаад учрын алдахгүй хүнд байхын хэцүүг. Үр хүүхэд өвдөхөд өвөл ер нь энэ утааны хэцүүгээс болж ханаад хүрээд ханаад нь хатгаа болчоод хатгаа болсон хүүхдээ дүүргийн эмнэлэг дээр аваачихад ор дэр хүрхгүй хэцүү. Эмчилгээ нь алдахгүй хүнд. За ер нь тэгээд үр хүүхдээ нэг 3 4 хүртэл нь өсгчихмөр байдаг. Цалин дитгэмж хүрхгүй хэцүүгээд ижийн хүнд байдаг. Олон зовлон би мэднэ. Өнгөрсөн 4 жилд цалинтай ижийн хэмээх хөтөлбөр хэрэгжлээ.
олон ээж нарт бас нуруунд нь өөр хачаанаас хөнгөвчлсөн хөнгөлсөн ийм хөтөлбөр болсон. Цалинтай ээжийн хөтөлбөр маань эрэх 4 жилд цаашаа үргэлжлэх юм аа. Үргэлжлэхдээ 3 хүртэл насны хүүхдийг нас үл харгалзан цалинтай ээжийн хөтөлбөр хэрэгжнэ гэдгийг би та бүхэндээ хэлхийг хүсэж байна. Өнгөрсөн 4 жилд Элэг бүтэн Монгол хэмээх үндэсний хөтөлбөр хэрэгжсэн. Элэг бүтэн Монгол хөтөлбөрт маань 1.3 сая хүн хамрагдлаа. Анхан шатны үзлэг онцлогоонд орлоо. Үүний ачаар бас хавдрыг эрт шатнд нь үзэж онцлох энэ нөхцөл бас бүрдлээ. Тэгэхээр Элэг бүтэн Монгол хөтөлбөр маань цаашдаа хавдрын эсрэг хамтдаа аян болж өргөжчих юм аа. Энийг би бас та бүхэндээ хэлхийг хүсэж байгаа маа. Үндэсний хэмжээний Монгол хүндээ хүрсэн, Монгол иргэнд хүрсэн эрүүл мэндийн цогц хөтөлбөрүүд эрэх 4 жилд явагдах юм аа. Та бүхэнд хэлж тайлбарлаж байгаа эдгээр бүх зүйл бол цаасан дээр буусан, улсын төсөвт аль хэзээ суулгачихсан ийм зүйлүүдийг бид бүхэн ярьж байгаа юм шүү. Ийм л учраас бид энэ ажлаа цааш нь хөрсөн дээр буулгаж, ард иргэдийнхээ амьдралд бодитоо хүрэхийн төлөө хүчээ нэгтгэж гэж уриалж аваа юм аа. Улсын хэмжээнд хэр дундаа Улаанбаатар хотын хэмжээнд их нэлхэс эхчүүдийн үндэсний төв ганцхан ширхэг байсан. Тэнд л хамгийн сайн хүүхэд их барьж авдаг гин гэж хэлж, тэнд ар үрийн хаалгаар огтоо хүүхдээ төрүүлэх гэж бид бас олон юм болдгоо. Тэгвэл эх 4 жилд их нэлхэс эхчүүдийн үндэсний 2 дугаар төв барихад бэлэн болсон. Үүнийг би бас эхчүүдтэй хэлхийг хүсэж байна. Дараагийн нэг зүйл байна. Зүрх судасны үндэсний төв байгуулагдана. Барьж байгуулагдана. Зүрх судасны үндэсний төв байгуулагдсанаар Монгол хүмүүсийн дунд ихээр байдаг зүрх судасны өвчлөлийг ангаахад, эрт шатанд нь оншлоход, цус харвалтаа сэргийлэхэд ийм том үндэсний төвтэй болох гэж байнамаа. Энэ л мөн бас улсын төсөвт суугаад бодиттой ажил болох гээд хүлээгдээд үүнийг ажил болгоход санаачилсан энэ хүмүүс өөрсдийнхөө үйл ажлыг үргэлжлүүлэхийн төлөө бас хүчээ нэгтгэж гэж хэлмээр байгаамаа. Ээжүүд бидний хувьд бас нэг асуудал байдгаа. Юу вэ гэхээр хоол хүнсний асуудал. Үр хүүхдээ сургууль дэлгээдэг, сургууль дээр нэг олхтой юм идүүлчих юмсан. Орон гертээ бас нэг хүний дайтаа айтаахан шид тийжэл болох хоол өгчих юмсан гэж ижийнэр бид санаа зовдгоо. Тэгвэл эрэх 4 жилд үдийн хоол хөтөлбөр анх бол үдийн цай хөтөлбөр байж гаад одоо үдийн хоол болсон. Үдийн хоол хөтөлбөр маань нэг хүүхэдэд ногдох зардал 2 дахин өсгөх улсын төсөвт төсөв маань аль хэзээ суулчихсан байгаа гэдгийг би бас хүлхийг хүсэж байна. Үдийн хоол хөтөлбөрт 57.1 тэрбум төгрөг аль хэдийн суусан байгаа улсын төсөвт. Тэгэхээр энэ бүхэн хэрэгжих ёстой зүйл юм шүү. Энэ бүхнийг сэтсэн багн цаашаа ажлаа үргэлжлүүлээд явах ёстой юм шүү гэдгийг тайлбарлаж яваа юм аа. За насны хишиг гэж энэ хөтөлбөр хэрэгжиж бид нар олон настан буура нартаа насны хичгийг бид нар түгээсэн олгосон. Энэ хөтөлбөр маань цаашаа хэрэгжнэ. Ер нь өнгөрсөн 4 жилд Монгол ардын намаас явуулсан иргэндээ ээлтэй иргэнд дэм болсон олон хөтөлбөрүүд цаашаа үргэлжлэн явагдана гэдгийг хэлэхсэн юм аа. Өнөөдөр ер нь 21-р зуун. Бид хөгжлийн тухай яриа л байна. Гэхдээ бид нар энэ модон жорлон, нөхөн жорлон гэдгээсээ хизээ салах юм бэ? Ядаж энэ жоохон охтууд ч өнөөдөр гэрээсээ гараад сургууль дээр нь хүртэл боловсон 0 байхгүй байна гэдэг хэдий жижиг мэт сонсогдохч эдгээр асуудлыг өөрчлөх цаг болсон. Ижээр бид нар охтуудаа бас сургуульд нь явуулахад ядаж сургууль дээр нь боловсон 0-тай болмоор байна. Үүнийг Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө тодорхой тусгаж сургуулиудын 0-ыг боловсон болгоно гэдгийг бас бичсэн. Өнөөдөр 21-р зуун. Хэдий болтол бид нар үр хүүхдээ гэрээсээ алслагдсан сургуульд өгчгөөд сургууль олон нийтийн унаанд суулгачихад өглөө суулгаад орой орж ирэн эртэл нь сууга болов амжаа болов хүнд зохиулаа болов нохоо шуугинд уруулаа болов гэж зовх юм бэ. Энэ бол 21-р зуун. Тийм учраас Монгол Ардын нам сургуулийн автобус гэдэг энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж байна. Сургуулийн автобус үр хүүхдийг тань гэрээстэй нь ойрхон аваад гэрэтд нь эргээд буулгаад өгдөг. Энэ халамжийг ядаж Монгол ээж аав нар Монгол хүүхдүүд хүртэх ёстой юм аа. Үүний төлөө та бүхэн маань хүчээ нэгтгэх хэрэгтэй байгаамаа. Өнөөдөр бид өрх толгойсон эжийн нарын тухай их ярьж байна. Өрх толгойсон аав нарын тухай ярьж байна. Яагаад ер нь ээж нар маань ингэж өрх их толгойлоод байгаа юм бэ? Гэр бүлийн асуудал, гэр бүлийн амгалан тайван байдал гэд олон асуудал байгаагийн хажуугаар
бас нэг асуудал байна. Энэ юу вэ гэхээр статистик судалгаагаар өнөөдөр эрчүүдийн маань дундаж насралт эмэгтэйчүүдийнхаас 8-аас 9 жилээр бага байна гэдэг ийм судалгаа гарсан. Энэ бол аюулын харанга, энэ бол улс орны бас эмгэнэл, энэ бол Монгол улсын үндэсний аюулгүй байдлын ийм том асуудал юм а. Өрх бүр гэдэг чинь бас эрэгтэй эмэгтэй хоёр хүний эн тэнцүү хүч насны эцэст хоорондоо хөтлөөд энэ хорвоог бас хамтдаа сайхан туулах энэ л зүйл маань өөрөө амьдралын том утга учир юм шүү дээ. Ийм учраас Монгол эрчүүдийнхээ энэ дундаж наслалтыг уртасгах тал дээр Монгол Ардын нам эрүүл чирэг эр хүн химээх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж байна. Эрчүүдийнхээ бас эрүүл мэнд энэ тал дээр төрн анхаарах болцсон байна гэдгийг Монгол Ардын нам судалж шинжилж гаргаж ирлээ. Тэгэхээр ирэх 4 жилд бид бас эрчүүдээ урт наслуулахын тулд хүчээ нэгтгэх хэрэгтэй байна энэ бодлогын тал дээр. За ингээд бас сонгон хайрхан дүүрэг маань тусгай хэрэгцээтэй ч гэж хэлдэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд маш их байдаг. Эдгээр хүүхдүүд маань энгийн сургуульд бас сурах хэрэгцээ их байна. Энэ зүгээр сургуулиудыг дарихын тулд бас эмэгтэй хүний, бүсгүй хүний хөөцөлтөлгөө, дуу хоолой бас хэрэгтэй байна. Охид жоохон хүүхдүүдийн хүчирхийлэл маш их байна. Хороодуудаар уулзаад явхад эрэгтэй хүнд хэлж чадахгүй маа, танд л хэлье гээд. Эмэгтэй хүн чинь хүчирхийлэлд өртсөн хэрнээ хүчирхийлч нав би хүчирхийлэлд өртчтөө гэд хэлэхэд өөрөө эргээд нийгэмд эвгүй байр суурьнд ордог ийм л эмзэг, ийм л хүмүүс шүү дээ. Тийм учраас энэ асуудлыг шийдэхин тулд хүүхдийн эмэгтэйчүүдийн тусгай хуулиудыг бид бий болгох хэрэгтэй байна. Мөн сургуулиуд, хороодууд дээр сэтгэл зүйчдийг эмэгтэй хүмүүсийн энэ нарийн нандин зовлонг хуваалцах юм мэрэгшсэн сэтгэл зүйчтэй болох тухай Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө заалаа. Ер нь улс орны эдийн засгийг хөгжүүлэх мега төслүүд, эдийн засгийг эрчимжүүлэх том уул уурхайн төслүүд бидэнд хэрэгтэй. Ингэж ойж Монгол улс өнөөдөр энэ дарагдсан өр ширнээсээ гарна. Мөн үүний хажуугаар иргэдтэй чиглэсэн, иргэнтэй ойрхон хайр халамжийг үзүүлдэг, инэрл нэгүүлслийг үзэлдэг ийм хүн төвтэй бодлого бас давхар хэрэгжих хэрэгтэй байнамаа. Энэ бүгдийг нэгд нэгэнгүй Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө суулгасан энэ бүхэн бол бас хэрэгжих ийм бүрэн үндэс нөхцөлтэй юм шүү гэдгийг та бүхэн маань та бүхний гар дээр илгээсэн мөрийн хөтөлбөрөөс бас сайн үзэж судлаарай. Ер нь Монгол Ардын намаас нэр дэвшүүлж байгаа ялангуяа энэ сонгон хайрхан дүүрэгт дэвшүүлж байгаа энэ хүмүүс бол бас улс орныхаа амьдралд ойрхон байдаг, улс орон ард иргэдийнхээ амьдралыг мэддэг, хөдөлмөрлөж байсан, ажиллаж байгаа ийм улсууд юм шүү. Ер нь сонгон хайрханчууд та бүхэн маань үе үедээ мэрэгэн сонголтыг хийж ирсэн. 2016 онд Монгол Ардын намаас нэр дэвшсэн 6 гишүүнийг та бүхэн маань төрдөө илгээсэн. Нэг намын 6 гишүүн илгээсний энэ мэрэгэн сонголтын ачаар нийслэлийн дүүргүүдэд хамгийн их хөрөнгө оруулалтыг та бүхэн сонгон хайрханчууд маань өнгөрсөн 4 жилд авсан байдгийм аа. Энэ удаад ч гэсэн сонгон хайрханчууд та бүхний маань сонголт мэрэгэн байх болтугай. Эрүүл иргэний төлөө, эрүүл цогтой хүүхдүүдийн төлөө, Монгол улсын хөгжлийн төлөө, хүндээ ойрхон ээлтэй бодлогын төлөө та бүхэн минь хүчээ нэгтгэрээ гэдгийг уриалах байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. За сонгон хайрхан дүүргийн 10 дугаар хорооны иргэд сонгогчтой Улсын хурлын сонгуулийн 28 дугаар төрөлд нэр дэвшигч Учрал Смиа Озар Хануч нарын нэр дэвшигчд за уулзч байгаа уулзалт үргэлжилж байна. Тэгэхээр одоо та бүхэндээ бас иргэд олон нийтийн төлөөллийн байр суурийг эмхтэйчүүд гэж байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол энэ хайрхан дүүргийн 10 дугаар хороонд бол их олон бүтээн байгуулалтын ажил өрнөсөн байна. Улсын хурлын гишүүн Смиа Озар сонгогдсон төрийн жишээ болж исэн. Тэгээд энэ хугацаанд ялангуяа одоо 2016 оноос хойш энэ хороонд хийгдсэн бүтээн байгуулалтын ажил хийгдсэн. Сургууль цэцэрлэгийн онцлог ярих зүйлээ яагаад тэр өнөөдөр энэ 10 дугаар хороонд амжилттай хамгийн бүтцийг нь аваад ирсэн юм бол хүүхэд залуучууд өнөөдөр тийм учраас сургууль цэцэрлэгийн бүтцийг сайжруулах тал дээр бас нэлээд анхаарсан байна. За ингэснээр 300
80 хүүхдийн одоо суралцтай нэг л цэцэрлэг энэ хоронд байдаг байсан бол 150 болоод дахиад 105 нийтдээ 300 хүүхдийн одоо 2 цэцэрлэг одоо баримтаж дуусчин. За ингэснээр цэцэрлэгийн хүүхдийн хамрагдлыг 100% хүрэхээр байна. Үүнээс гадна 320 хүүхдийн суурь баримтлах гэж байна. За энэ ажил бол одоо он гэхэд одоо ингэдэ баригдаад дуусчихна гэдэг ийм төлөвлөгөөтэй байгаа юм байна. Тэгэхээр сургууль цэцэрлэгийн асуудал шийдэгдэнэ гэдэг бол дагаад одоо боловсруулах гэдэг их олон асуудал шийдэгдэж байгаагийн бодит үр дүн иргэд олонний төлөөлөл бол ярьж байна. За сайн байна уу хаа? Бинцэг авчих шахсан. Хадаг сайхан зурч байна уу? Сайхан зурч. Тэгээд ахын захиалгыг бол маш сайн байгуул. Өнгөрсөн хугацаанд танай хороонд ер нь хийгдсэн гол ажил юу байв? 20 онд бол зөндөө зашлууд байгаа ахын бас дээр бол хэлж мэдэхгүй байна. Тэгээд төсөв тавиулаад за сая одоо улсын хурлын гишүүн нэмэлтийн учрлын тухай хувийн тэтгэврийн тухай хуулийн талаар бас ахнуудаа залуучуудаа зориулаад мэдээлэл өглөө. Энэ хууль ер нь одоо бас цаг үеэ хүлээсэн энэ бодит шаардлагатай хууль байж чадж байгаа юу? Энэ тал дээр та ер нь ямар мэдээлэлтэй байна? Чадж байна л гэж бодож байна шүү дээ. Сургуулийн одоо 3 ээж. За баярлалаа. Ээж рүү орох энэ одоо боломжийг бол бас мөр зэрэгцэн зүтгэж байна. За сайн байна уу? Ийм одоо Хамгийн сайхан зуршиж гэнэ үү? За танай хорооны онцлог юу байдг юм болоо? Ер нь 2016 оноос хойш ямар ямар ажлууд хийгдв? Иргэд олон нийтийн өмнө тулгарч байсан асуудлууд ер нь шийдэгдэж чадж гэнэ үү? Аа чадж байгаа. Монголыг одоо хөгжлийг Монголын хөгжлийг тухайлбал ямар ямар ажлыг та онцлж хэлэхээр байна? Утаагүй сайхан өвлж юу нэр? Утаагүй сайхан өвлж лөө. Зүрхэж онд нь орж Арахаар хорооч бас их онцлогтой юм шүү дээ. Одоо манай зурглаач харуулнах. Энэ урагшаага бол ингээл эндээсээ бол ингээ Улаанбаатарыг талдчихдаг бас нэг юм онцлогтой газар зүйн байшлтай хороо юм байна тийм. Дөрөлт гараа гэрүүл. Өөр одоо сургууль цэцэрлэгийн хүртээмж бас сайжирч байгаа юм байна энэ тийм. Танайхаас одоо сургууль цэцэрлэгт явдаг хүүхд амсна уу? Энийг ирүүл. Сургуульд явдаг нэг л 10 дахь ингээ охин. Тийм. Тэгэхээр ачи маань одоо харагдаж байгаа. Намар сургуульч. Энэ эрүүл мэндийн хүн буюу? На хараада хаяндаа сургуультай авч байгаа бас давуу тал шүү дээ тийм үү? Яа. Ийм учраас одоо бид гурвыг за баярлалаа. Хөгжлийн хөгжлөл, өнгөний хөгжлөл. За залуучуудаа төлөөлөе бас та бүхэнтэйгээ уулзнаа. Сайн байна уу? Эхний одоо энэ чиглэлээр нас бид гур бол нэг сайн байна уу? Явчих хэрэгтэй юм гэж бас. За. Овоо их ажиллаж хийж амжуул. Өнөөдөр 10 дугаар хороонд Цөнгөн хайрхан дөрөвт нэр дэвшиж ирсэн энэ сургуульчтайгаа хувьд нэр дэвшигдсэн тохиолдолд та ямар шугам санаа бодолтой явж байна? Ер нь одоо хариуцлагатай хүмүүсийг Цөнгөн хайрхан дөрөвт илгээж чадчих уу? За сайн өөрөө хүмүүстэй танилцах болохоор сайн хэлж мэдэхгүй байна. Энэ явц бол одоо тухайн ер нь сонгол дуустал ерөнхийдөө сайн судална. Тэгж байгаа сонголтой байна. Залуучуудаа хандаа та юу гэж хэлэх вэ? Өнөөдөр бид нэг нийгмээ сайхан болгохын тулд хүн болгоно л ярьдаг тийм. А гэхдээ бидний наацхан ярихаас гадна одоо сонгуульдаа итгэхтэй орж саналаа өгөхтэй болоо гэж бодож байна. Залуучуудаа саналаа сайн өгөөрэй гэж хэлэв. Сонгуульдаа итгэхтэй орж тараа л гэж хэлэв. Өөрөд ээ. Ирээдүйн нийгэм бидний гарт бидний сонголтонд байгаа гэсэн. За баярлалаа. Хизээ орхон мэдэрдэхгүй. Тэгээ болоо засаг сонирхтоор хөрөнгө сангийн. За сайн байна уу та? Сайн байна уу. За баярлалаа бодолком. За энэ удаагийн одоо улсын хурлын сонгууд манай 3 өнөр төсөлд маш хийсэн юм та юм уу одоо дантгуулах нүүр уртаа байх юм аа. Саа шисэн байдаг багаараа ингэ гарч ийм 3 удаа маш их юм хийх юм өөрснөө одоо ярьж байгаа. Аа мөрийн хөтөлбөр дөрш байна. Монгол ордын нам болоод ирэх 20 оны сонгууд одоо ялалтай ууч наад түмнийхээ хүлээсэн юм төрүүч хаа хийсэн ажлыг өргөжлүүлэн одоо хийгээсэ гэж хүсэж байна. Ингээд ард түмний нэргийн сонголтыг зөв хийгээрэй гэж хүсэж байна да. 10 дугаар хороонд ер нь хэр өөрчлөлт гарч ийн вэ? Бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажил хийгдэж чадчихэв үү? Оо хийгэж чаар. Би 10 дугаар хороны иргэн. Манай 10 дугаар хороо бол одоо сүүлийн 4 жил маш өөрчлөлт орсон. Гэр хороолын одоо гудамж гэрэлтэй болсон. Гудамж нь одоо камертай болсон. Аяр нь бол манай хор бол маш их өөрчлөгдсөн байна. Орон сууц гудамжны догшилт могшилт ер нь маш гоёлсон байгаа. Манай сумын өдөрч бол маш их юм гэсэн хүн. Энэ хүн нэг бол одоо төрөвчийн 4 жил шиг манай дугаар хаад тэр сонгочихсон маш нийлэн юм гэсэн. Одоо хоошид энэ хүн өшөө улам юм хийх баха ер нь. Төлөвлөсөн ажил байгаа юм байна. Маш баярлаж явдаг шүү иргэд бид туулаа. Сумын газар сайд нь энэ удаад одоо гуруулаа болоод төрөөд ирлээ. Ер нь Монгол ардын намаас илгээсэн энэ гурван нэр дэвшигч хэр хариуцлагатай төрийн төвшөд бол
явж чадхаар байна вэ? Юу нэтгэл хүлээлгэж болохоор хүмүүс байна уу? Аа болно болно. Энэ гурван нэтгэлшүүд бол маш их ихтгэл хүлээ нарт мэнэг ихтгэл хүлээ ард мэл бид одоо маш их дэмжиж байгаа юм. Ийм хүмүүс одоо хэрэгтэй хутлаа өнгө амлаад амлсан амлтан байхгүй байдаг болоод одоо энэ гур бол жинхэнэ хийх ус бол хийх хоёр ёо хоёр гишүүн байна. Энэ одоо ануучин гишүүн байна. Ануучин энэ эмэгтэй бол бас юм хийхгүй энэ хүнийг суу эрхмээс одоо сайн мэднэ. Энэ бол ямар эмэгтэйчүүд талан эрүүл мэндийн талан дэ юм хийх мөрийн хөтөлбөр шаарч байгаа юм шиг та. Маш юм хийнэ. Энэ гур бол жинхэнэ одоо эвсэг хамт олон ийм уусууд юм хийх зорилготой зорилго энийг ардан биднийг дэмжиж өгөх хэрэгтэй байна. Очир төгшөн болоод энэ залуух маш их юм хийсэн байна. Хуучин төр хороогоо дүүргэж маш их юм хийсэн. Энэ залуух болоод маш их зоримог зүв болохоо зөв хүмүүжтэй зөв сайхан залуу байна. Энэ аамчид бол бас эрдэн багсгэтэн хүн аавынхаа дураас маш ихтэй хүмүүстэйгээ тийм сайхан залуу байна. Цаашаа одоо энэ гур бод улам одоо ардан бидний улам ой дотно бидний тахаан одоо загсан захаасыг бийлгүүдэг ийм л болоод аа усыг хүнд нэрээ гаргахад хүмүүс сайхан амлцгаад гараа хаяа явчихдаг болоод их байдаг. Одоо би 10 хэдэн жил одоо сонгууль өглөө. Энэ сонгуулиуд одоо сүүлийн хэдэн жил бол одоо маш их сайн амлдаг хүч байна. Баярлалаа ч юу. За баярлалаа. Баярлалаа. За хамтаа үзэгчдээ баярлалаа. Тэгэхээр бид Сонгоны Хайрхан дүүргийн 10 дугаар хорооны иргэд сонгогчтой байж байгаа уулзлыг бид та бүхэндээ дайвдаж хүргэж байна. Тэгэхээр өнөөдөр энэ уулзалтанд ирсэн хүмүүсийн тухайд бол хамгийн гол нь хөрөн оролттой байгуулалтын ажлуудыг үргэлжлүүлэхийн тулд Монгол улсын 30 дахь ерөнхийлсэн тухнагийн төрөл зөвлөсөн багийг дэмжиж ажлыг нь үргэлжлүүлэх юм боломжийг бүрдүүлэх зүйтэй юма гэдэг байсрыг илэрхийлж байна. За өнгөрсөн хугацаанд Сүнгэн Хайрхан дүүргийн 10 дугаар хороонд маш олон бүтээн байгуулалт өрнөсөн байна. За энэ бол гэр хорооллын төвшөнд хамгийн гол хэрэгжүүлж байгаа баян хөшөө бид төвийг бас онцолж хийж байна. Нийтдээ өнөөдрийн байдлаар 100 орчим айл бол газраа чөлөөлөөд орон сууцтай байгаа. За тэр дотроо Сүнгэн Хайрхан дүүргийн 10 дугаар хорооны 30 орчим айл орон сууцтай болсон байна. Энэ мэтчлэн байдлаар дахин жилийн дараа гэхэд бол Тэгээд төрийн хүчээр нэг цагаас хойшлуулалтыг бид нэгдэхтэй ээлтэй цахим ойр ийм одоо зохицуултыг бид нар хийж тэр сонгоо архын дүүргийн нутгийн одоо удирдлагын өргөн дотроо зохион байгуулалтанд оруулна. А тэнд харин дарга нар орохгүй. Дарга нар бол тэр хажуудлын хуучин байрандаа засвар хийгээ байж гисэн. Энэ бол иргэдэд үйлчлэх төв байх ёстой. Нэг цагийн үйлчлэгийг шуурхан авдаг байх ёстой. Хүндрэлгүй байх ёстой. Хүн төрөлхгүй байх ёстой. Ийм зарчмыг дүүргийн удирдлагууд бид нар бол одоо хатуу шаардлага тавьж ажиллаж байгаа. Энийний дээр 10 давхурт нь шинээр бид нар хурмын ордон буюу орчин үеийн залуучууд маань дүүрг орнотгоо хурмаа хайдаг одоо хурмын ордон дотор нөгөө гал голомтой бадраадаг бүх данз аншлын одоо үндэсний уламжлалаа хадгалсан ийм одоо зохион байгуулалтыг бид нар хурмын ордон буюу залуустай зориулж бас хийж байгаа. Энэ бас бидэнд байх ёстой. За одоо энэ 7 дугаар хороон дээр бид нар усан спорт хороо гэдэг усан спортын одоо энэ цогцлбор комплексийг энэ 24 дугаар хорооны урдлын газар дээр бас барих гэж байгаа. Энэ тендер нь зарлагдаа явж байгаа. Одоо өнөө маргаашгүй эхэлнэ. Энд өнөөдөр бид нар усан спортын за дээрэс нь одоо манай залуусын чөлөө цагаа өнгөрөх тэр дундаа баян үшүү бүсийн залуучууд маань бас энэ спорт комплекс дотор боловсрох, сурах, хүмүүжих чөлөө цагаа өнгөрөх энэ боломжийг бид нар бас гаргаж байгаа. За манай 10 дугаар хороо одоо ороод ирлээ. 10 дугаар хороон дээр бид нэр 300 орчим хүүхдийн одоо сургуулийг эхлүүлэх газар чөлөөлтийн ажлыг энэ жилийн хувьд бол ер нь бүрэн суулгаад одоо ингээд эхэлж байгаа. Нөгөө замын гол тараасыг бас зөрүүлэх гэж нөгөө гол төв замын урсгалтай бас жоохон давхцаад болохгүй байна гэдэг. Манай гэр хорооллыг хүндрэл байдаг. Төсөв дээр хөрөнгө мөнгө олоод хөөцөлдөөд нийслэл улсын улс нисийн төсвөр мөнгө авиад ирдэг. Эргээ бид нар юундар суудаг ихлээр газар чөлөөлт боёо нөхөн олбор дээр унцдаг. Жишээ нь одоо манай 8 дугаар хороо 11 дугаар хорооны нутгийг дайраад өнгөрч байгаа бараг 2.7 км хороон дотор гавтасан дээр 300 орчим айлын газар чөлөөлтөн дээр 2.8 тэрбум төгрөгийн их үүсвэрийн дутагдалт орсон. Тэгээ жил авт. Тэгэр Чингэлтэй дүүргийн хороон дотор явж байгаа замыг очиж судлаад үзээд хараад өөрөө бичилж очиж харсан. Ерөөсөө Чингэлтэй дүүргийн голомжн дотор явж байгаа зам шиг замаар ерөөсөө явчихё. Бид нар одоо төсөв мөнгө авчрах гэж асуудал хүндрэл учруулдаг. Эргээ дээрэс нь одоо хугацаа алддаг. Иргэдэд одоо энэ бас эрүүл аюулгүй орчинд амьдрах ёстой байдаг. Орчин үеийн одоо энэ асфальтн зам бол манай Сонгоо Архын дүүргийн дугаар хорооны гудамжуудад асар хэрэгтэй байгаа. Одоо наашаа өксөөд ирэхэд энэ дээшээ өксөж байгаа гол зам байна шүү дээ.
Угсаар байгаа төрсөөр байгаа дэдэгдсэн. Энийг өнөөдөр бид нар орчин үеийн тэр шийдлээр нь ерөөсө газар чөлөөт байхгүйгээр хороонд хорооны одоо гудамж дундуур явуулаа, хажуудаар нь явуу нэг зам нэг, тэгээд ер нь гэрэлтүүлэг камер зоочих гэсэн ийм төлөвлөлт бид нар хийж байгаа. Ингэвэл бид нар хугацаа хожим, хугацаанда хийн, иргэд маань аюулгүй бас орчин үеийн хотын одоо жишгээр бид нар амьдрах ёстой гэж бодож байгаа. Хашаанда яагаад бид нар орчин үеийн шийдлээр амьдрч болохгүй гэж гисэн ийм үзэл одоо бид хэдийн дунд суудсан байгаа. Тийм учраас учрал зүг маань 23 дугаар хороон дээр тэр лагийг бас сэвэршүүлээ, тэндээс эрчим хүч гаргах гэрийн дулаалгатай холбоотой орчин үеийн шийдэл бүхий технологи нэвтрүүлэх гээд олон олон ажлуудыг бас хийсэн байгаа. Бид бас ярилцж байгаа чи ямар ч байсан хороон дээр нэг ихний технологийн ихний одоо тэр төслөлбөрөөр нэг тодорхой айлуудыг оруулаад нэг харуулах, түүний дараагаар бид нар дүүрэг орон нутгийн хэмжээнд цааш нь одоо тэлэх бодлого хийя гэж ингэж багийн зохион байгуулалтанд бид нар тус тустай орж ажилладаг. Өнгөрсөн 12-аас 16 онд яасан хувьсгалт намаас тэрвэж тавг ах маань ардын намаас эрдэн шимэг, ардын намаас би ардсан намаас эрдэн шимэг. Ингээд нөгөө учиртай гурван толгой гэдэг шиг толгой гарч ирээд зохион байгуулалтанд орж чаддгүй. Тэгээд дээрэс нь нэгдсэн бодлого зангидсан гар шиг ажиллаж чаддгүй. Тэр 4 жилийн хугацаанд 4 хүн сургууль оруулсан шүү дээ бид нар. Харамсалтай, үнэхээр харамсалтай. Тэгээд бид нар 16 онд нэгтрж, нэгдэж зохион байгуулалтанд орж ажилласны үр дүнд 10 сургууль 24 цэцэрлэг оруулжээ. Энэ бол үнэхээр амжилттай аливаа ажил, аливаа айл өрх, аливаа одоо үйлчлэгээ эрхэлж байгаа бүх компаниуд байна шүү дээ. Өнгөтэй өөдтэй явж байгаа. Иг нэгд зохион байгуулалт гэдэг бол тэр амжилттай чинь ундраг буюу хамгийн багадаа 50% нь оршд юм аа. Энийг л би та бүхнээс бас хүсэж байна. Одоо бид нарт эрэгчл ихлүүлсэн ажлуудаа цаашдаа өргөжлүүлж хийж бүтэх олон олон ажил байна. Найрамдлын шаврын ордын 6 одоо цусшилтэл дээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн энэ цусшилтэлийг хүчингү болох шийдвэрийг 6 сарын 2-нд хотын дарга дүүрэг өгсөн дагуу гаргасан. Энэ бол сөүлшлийн бүс дотор үйлдвэрлэлийн бүс байж болохгүй. Монгол улсын ерөнхий сайдын үүрэг чиглэл болгосны дагуу Улаанбаатар хотод түүхий нүүрс түлхийг хоригдсон. Одоо энэ хоёр төв шатлал нь явна. Ялангуяа нуурын зуух болон бусад одоо энэ төрлийн өмчт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн нүүрсний хэрэглээл түүхий нүүрс хэрэглэхгүй. Тийм учраас том машин тэрэг одоо тэрийн шаврын ордын наагор явдаг. Тэнд хөөгтүүд амьдарч байна. Айл гэрүүд амьдарч байна. Тийм учраас тэр эрүүл одоо ая тухтай амьдрах хөштийн бүрдүүлгүүднээс тэрийг хүчингүй болгоод хүчингүй болгосон. Одоо тэнд 100 гаадгаа талбай одоо чөлөөлөгдөн. Тийм учраас Монгол Ардын нам 2024 онд нийгмийн дундаж давхаргыг бэхжүүлэх, нийгмийн шударгасыг бэхжүүлэхүүднээс энэ байгалийн байдлыг тэнцвэртэй хүртээмжтэй байдлаар эрэг долондоо хүртээх үүднээс энэ орон сууцны одоо хөтөлбөрийг дундаж давхаргаа дэмжсэн хөтөлбөр болгож харагдж ирж байгаа. Ялангуяа залуу хэрвэл бол 4-6% хүүтэйгээр ажилдаа орлоготой нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалынхаа одоо шимтгэлийг төлсөн л бол энэ хөтөлбөрт шууд хамрагдах ийм зөөлөн бодлогыг бол Монгол Ардын нам оруулж ирж байгаа юм аа. Тийм учраас миний хэлээд байгаа энэ урдлын 100 га дээр тэр 150 мянган айлын орон сууц хөтөлбөрийн нэгэхэн хэсгийг хэрэгжүүлэхийг бид нар бол төлөвлөгөөндөө оруулаад зорж байна. Дүүргийн засаг дарга болон холбогдох одоо газар элчин дарга нарт үүрэг чиглэл өгсөн, нийслэлийн засаг дарга бөгөөд иргэдийн хурлын дарганд нь үүрэг чиглэл өгсөн маш аралтай зураг төслийг зохион байгуулж одоо энэ төсвийн тодтол хилцгээс өмнгийн асуудлыг одоо бэлдэж оруулахыг үүрэг болгосон байна. Ингэж байж бид нар өнөөдөр Улаанбаатар хотын төвд байгаа хотын соёл, хотын хөгжлийг бид нар баян өшөө бүстэй авчирнаа. Энэ бол бидэнд байгаа хамгийн том баялаг капитал, саяны чөлөөлүүлэг 100 га газар. Одоо бид нар байшин барих гэдэг, орон сууц барих гэдэг, төрийн захиргааны одоо жишээ нэг цагийн үйлчлэгээний төвүүд барих гэдэг, сургууль цэцэрлэг барих гэхлээр газар байдгүй. Нөгөө газар төлөвлөлтөн дээр эргээ очихлоор бид нар нөхөө олгуурт нь 3 4 тэрбум 5 тэрбум төгрөгийн нөхөө олгуур чөлөө өгөх гээд байдаг. Өөр арга байхгүй. Тэгэхээр бидэнд бол одоо энэ баян өшөө бүсээ бас хөгжүүлэх хамгийн том одоо боломжууд саяны тэр чөлөөлж байгаа 100 га талбай дээр бид нар одоо орон сууцны хөтөлбөр хэрэгжүүлэх маш сайхан боломж үрдлээ гэж би одоо бүр бэлгшээгээд байгаа. Гөрөнгөрөөт мөнгөний хөвтөл зохион байгуулах ажлууд байгаа. Бас гадаа дотоод бас очиж сурч, үзэж, харж, уулзаж, ярилцдаг
одоо энэ одоо боломжууд өргөн дэлгэр байгаа надад бол. Манай учралд өвч байгаа. Ануж энч байгаа. Япон боловсрол эзэмсэн Японы одоо аж ахуй нэгжтэй бас харилцаа сайтай. Бид нар бол гадаад талын хамтаа ажиллагааг бол бас энэ ажлынхаа бас нэг гол хэсэг гэж харж байгаа. За, эрчим хүчний хүчдэл бол багассан байх ёстой. Энд олон айлуудыг одоо үе шатгаар оруулж байгаа. 21-р хорон дээр өчигдөр уулзлыг 350 айл бол одоо эрчим хүчний хүчдлийнхаа эхүүлсүүрүүдийг шийдвүүлсэн бас их талархалтай байлаа. За, ганц нэг айлууд нь нөгөө таслаа хийдсэн гол нөгөө шугам мөгмийн жоохон хасдагцсан учраас тэр шугам тасарцсан гэж жоохон бухимдалтай байлаа ганц нэг нь. За, ингээд бол ер нь дээдэн холбоох нь бол эрчим хүчнээ толбогдож эрчим хүчний хүчдлийг бууруулсан талархаж байна гэж бас нэг одоо баярлж байгаагаа хөргий манай ард иргэд манаас хэлж ийлээ. Би энд нь бас их урамшиж байгаа. Хоёр тэгвэл одоо энэ 10 дугаар хороон дээр баригдах сургууль цэцэрлэгийн одоо хөрөлцөө хангамжийг эрэг хонд одоо бид нар шахаж бүрэн дуусгана. Бүрэн дуусгана. Манай 28 дугаар хороон дээр гэхдээ одоо 640 хүүхдийн сургууль орчин үеийн сургууль энэ оны одоо 10 сар байна уу 9 сарын 1-нд 9 сарын 1 гэсэн байхад байлаа тийм. 9 сарын 1-нд ашиглалтанд ороод 10 дугаар хорооны зарим хүүхдүүд тэр сургууль руу бас шилжиж суралцсан. Урагшаага 105 руу гардаг зам гарахтаар одоо осол аваар ихтэй байдаг. Тийм учраас хүүхдүүд мань хойдтой одоо сургуультаа ороод явах ийм боломжтой болно. Бас цэцэрлэгүүд баригдаж байгаа. Эхнээсээ ашиглалтанд ороод явж байгаа. Ер нь 82 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хамгийн өндөр нь манад тойрог дээр бол авсан. 10 дугаар хороон дээр ч баг 17.7 тэрбумын хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Баат яа одоо оо тийм биш үү нэрээ. Шинэ цэцэрлэгийн хажуулагчид одоо анзаарахгүй яриад байдаг юм шиг. За, одоо энэ дахин төлөвлөлттэй холбоотой назуугаад энэ манай иргэдийн сэтгэлийг зовоож байгаа бас нэг хүндрэлтэй асуудал байгаа. Баатар Батуулын мань хийсэн балаг. Тэгээ эхнээсээ одоо бид нар энэ иргэдийнхээ хүсэлтийг аваад хишиг дарагтай бас ярилцаад хотын удирдлагуудтай ярилцаж байгаа энэ 39 айлын буян тухай руу орон сууцнд бас түрээслэх дүмшлэг хэлбэрээр нь оруулсан. Дараа нь үлдэж байгаа айлууд нь 21 онд 2 дахь шатлалтаар бас оруулахар бид нар зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ нь ерөөсө буруу бодлого гэдэг бол хэдэн жилдээ ингээд ерөөсө тасардаг үйл явдал. Тийм учраас бид нар 7 хэмжилт 1 огтлох үүднээс энэ нэг газрыг бол ямар ч байсан нэг 100 га газар гэдэг бол бидний орон сууцны хороонд босгож ирэх үнэт капитал бол өөрөө газар гэж би ойлгодог. Тэгэхээр энэ назуугийн асуудлыг бол дахин төлөвлөлттэй холбоотой асуудлыг бид нар нэг зэгцлэг талаас нь санхүү мөнгөний талаас нь орон байрны талаас нь зохион байгуулалтын талаас нь бол нэлээд тийм цогц байдлаар бол харж хандаж бас зохион байгуулалтанд орж ажиллаж байгаа гэдгийг иргэд олондоо хэлье. За, 320 хүүхдийн сургууль. Манай энэ тойрогдлоор баригдаж байгаа. Бишиг дарга мэдж байгаа. Газар чөлөөлтөн дээр нь бүрэн чөлөөлт дууссан байх ёстой. Замын тараас буюу юуны Улаанбаатар хот Азийн хөгжлийн банкны шугамар хийж байгаа нөө хотын нийслэлийн автозамын одоо газраас ирж байгаа нөө гол баян гишүүний энэ гол замын даац хэтрээд хоогур нь алсуур нь тойруулаад дараа нь 25 дугаар хорооны нутаг дэвсгэр дундуур гаргаад 24 руу холбох гол одоо том замын ийм одоо ажилууд эд хийгдэж явж байгаа. Энэ бол том бүтээн байгуулалт гэж би харж байгаа. Тэгэхгүй бол манай баян өшөөрлөр одоо бүгдрэл бол арай дэндүү байна. Энийг бид нар бол ер нь орой хугацаанд шахаад ер нь нийслэлийн автозамын газрынхан болон нийслэлийн засаг даргадаас үүрэг даалгавар өгөөд одоо ажлууд нь бол маш эрчтэй одоо урагшилж байна. За, 150 хүүхдийн судалтай 2 цэцэрлэг нэг нь энэ мөн те. За, дараагийнх нь 32 дээр. За. За, гэрэлтүүлэг бол 80% байгаа бохгүй бодож байна. 10 дугаар хороо 18, 10 дугаар хороо 28, 8, 11, 21 гэж юу н хангалттай гэрэлтүүлгүүд бол манай тойрог дээр бол хийгдэж одоо явж байгаа. Бараг 80% гүйцэтгэлтэй явж байгаа. Одоо Австрийн хөрөнгө оруулалттай одоо гэрэл бол ороод ирвэл манай цонгоо архинд өрг бүгэлдээ одоо гэрэлтэй болно. Бүгэлдээ гэрэлтэй болно. Эхнээс нь бид нар гойдын гэрлийг хийгээд эхэлж байгаа. За, энэ гэрэл бас яагаад утсан шалтгааны тайлбарлах хэрэгтэй байна. Энэ тендерийн хууль гэж нэг балаа хууль байна ер нь. Энэ тендерийн хууль бол олон одоо маргаан мапаны үүр. Игэрлэн гүшүүд нь яваа хөөцөлтөд хөргөн мөнгө нь аваад ирдэг. Дүүрг орон нутг нь одоо сонгож шалгуулалт хийх тендерийн хуулиар нь шалгуулалт явуулдаг. Нөгөө хоёр компани хоорондоо шүүгдэлцээ. Нөгөөдгөө хөлдөө өмшөөрөхгүй материалын дутуу ийнэ тэр ар үрийн хаалга гэдээ баахан шүүгч одоо шүүх шатны шүүхийн маргаантай асуудал тагуулад ингээд ажлыг хойш нь татдаг 2 жилээр хойш нь татсан.
Дээрэс нь иргэд олон одоо шинэ аюулгүй орчинд амьдрах ёстой нөхцөлийг бас хохироож байгаа. Энийн араас бид нар камерчлуулалт явуух хэрэгтэй байсан төслөөр. Тэгээ аж ахуй нэгжүүд нь юу ч одоо юм шиг яваад өгдөг. Энд одоо амьдарч байгаа ард иргэд нь аюулгүй амьдрах орчин 2-3 жилээр хойшилдог. Энэ мөнгийг авчирсан их хурлын гишүүд нь ажлаа хийгээгүй гэдэг ийм юм дундаг. Тэгэхээр энэ тендерийн хуулийг бол ер нь эрс өөрчилж юм шууд гэрээгээр шаардлагатай энэ нийтийн ялангуяа энэ төрөөс явуулж байгаа зарим одоо энэ аюулгүй орчинттой холбоотой үнэхээр шаардлагатай ажлуудыг шууд гэрээгээр явуух юм зохицуултыг оруулж өгмөр юм байлээ. Тэгээд дунд нь ороод мөнгө цохино. Дунд нь ороод амьдралын асуудал эргэдэнэ. Дунд нь ороод өөрсдөө ураг сулна. Хөрөөс ийм балаа юм бол энэ тендерийн хуулийн дээр бүр аимшигтай байна. За дүүргөр нөхцөлтэй холбоотой асуудлыг товчхон хэлэхэд нэг юм байна. За уулуурхан салбар эдийн засгийн хөгжлөлгөд ярилцсан хоёр цаг олон даа. Тэгэхээр ер нь уулуурхан салбар бол манай эдийн засгийн суурилсан салбар. Уулуурхаагүйгээр эдийн засаг дэшээ одоо бид нар босч өндөйн гэдэг бол төсөөлшгүй асуудал. Тийм учраас уулуурхаг эхнээс нь бид нар хариуцлагатай болох хүднээс түрүү уулуур гишүүн бас үгэндээ хэлэнлээ. Өрсөлдөөн дараагаар ахлуулсан засгийн газар энэ уулуурхад тэр дундаа хариуцлагагүй хууль зөрчсөн нөхцөлд бол хариуцлага тооцож 600 гаруй тусгаарлыг бид нар цуцласан байна. Энэ 600 гаруй тусгаарлыг цуцлахад бол амар хялбар дардсан байгаагүй. Энэ одоо дайралт доромжлогууд янз бүрийн одоо зохиомжл одоо үүсгэж байгаа эвдүүлэг ярианууд энэ хүмүүс араас нь одоо санхүүжүүлээ дайруулж байгаа асуудлууд бүгдээрээ цаана эзэнтэй байна. Яагаад гэвэл тэр тусгаарлуудыг цуцлсан тэр хүмүүсийн далд ирэх ашиг тэнд байсан дээрээс нь энэ уулуурхан сайдуд ерөөсөө бидний эсрэг биднийг бол ерөөсөө үгүй хийх юм байна. Тийм учраас энэ нөхрийг бол одоо тал талаас нь буудна гэдэг. Тэгээ одоо хэвлэлдэр бол одоо сайхан усаж байгаа шүү дээ. Тэгээд урантай холбол, тавлсгатай холбол, шатхуунтай холбол ардт нь тэр хүмүүсийн ирэх ашиг явахгүй хуулийн одоо тийм хайчинд ороод бүгдээрээ унсан учраас яг үнэндээ намайг бол замж байгаа шүү. Намайг шууд би бол занаанд яваа. Тэгээд тэр занаад байгаа усуудаас бол айн ч нь яваа. Намаг айлах чадахгүй бас. Гэр баргийн зүгээр юм зүг нэг айлч очоод хөгөөд яддаг ч юм биш. Олон ч удаа бас сонгуульд орж улс төрийн амьдралыг үзэж байна. Олон ч дайралт руу орж үзлээ. Бас хад сууж байна. Хатуу жил үзэж байна. Улс эдгээ улсын эдийн засаг юун дээр тогтдгийг, улсын хөгжил юун дээр тогтдгийг гэдгийг бол нэг гадарлахтайгаа болцсон байна. Хэн захиалж байгааг, хэн хийж байгааг нь ойлгож байгаа. Өнөөдөр манай ахмадуудын тэтгэвэр нэмсэн асуудал, тэтгэврийн зээлийг тэгэлсэн асуудал манай багш ажилчдын боловсруулалтын салбарын ажилчдын цалин нэмсэн асуудал хүүхдийн мөнгө хөгж байгаа асуудал энэ бүх орлого хаанаас вэ гэдгийг та бүхэн манай бодоод үзээрэй. Би уулуурхан сайдын ажлыг 17 оны 10 сарын 22-нд аваад энэ салбар дээр ирэхэд хариуцлага сахилгаат ёс зүй бүх юм алдагдсан байсан. 11 цагт ажилдаа ирдэг, 16 цагт яваад өгдөг. Өглөө 7 цагт би ажилдаа ирдэг, 23 цаг цайдыг явсны дараа яваараа явахгүй бол ажлаагаа тэр хаалгаар гацгаагаараа гэж. Заримд нь шууд зайлаар ажилддаг байсан. Би та нартай ажиллахгүй. Энийний үр дүн 3 сарын дотор энэ салбар бол зэгцэрсэн. Энэ дунд өнөөдөр мэдлэг чадвартай, боловсрол өндөртэй, сэтгэлдээ зүрхтэй олон сайн монгол залуучууд надтай мөр зөрөгдсөн энэ салбарт улсын эдийн засгийг босгохын төлөө зүтгэж байгаа. Энийний хүчинд бид нэр 18 онд манай эдийн засгийн өсөлт дараалан өсөлтүүдийг бид нар авчирсан. Уулуурхан салбараас шууд болон шууд бус дам нөлөөгөөр 18 он 7 тэрбум доллар, 19 он 7.5 тэрбум долларын валютын орлогыг энэ салбарын төлөөлөл буюу ажиллаж байгаа улсууд оруулж ирсэн. Түүхэндээ анхудаа хөрөл сүхийн засгийн газрын валютын орлогын нөөцийг бид нар орлогыг 7 тэрбумд хүргэсэн ийм явдал ус. Урд өмнө ямар засгийн газрын амжилтанд хүрч байгаагүй. Энийг би өөрөө бас ахалтсан хүний өвдөө шууд хэлгээд бас сэтгэл сайхан өндөр байгаа. Энийн үр дүнд 18-19 он дарааллаа төсөв 2025-аар өссөн төсвийн зардал. Хөрөнгө оруулалтын зардал гэж би хэлэхийг хүсэж байгаа. Саяны миний ярьдаг энэ гэрэлтүүлгийн асуудал, энэ сургууль цэцэрлэгийн асуудал, саяны энэ ахмадын өргөө, соёлын ордон, энэ зам, гүүр, дэд үтэц бүгд уулуурхан салбарын энэ орлогын өсөлтөөс шууд хамаарч байгаа. Манай ахмадуудын цалин, тэтгэврийн асуудал, тэтгэврийн зээл тэгэлсэн асуудал
боловсролын салбарын салин нэмсэн асуудал, эрүүл мэндийн салбарын салин нэмсэн асуудал, хүүхдийн мөнгө олгож байгаа асуудал бол энэ манай уулын урхан салбар. Бид нэр зохион байгуулалтанд орж нягтарч зүтгэж ажилсны үр дүнд энэ валютын нөөц чинь орж ирсэн юм шүү гэдгийг би бүр энэ цохон тэмдэглэж хэлмээр байна. Энийн үр дүнд өнөөдөр энийх одоо бүтээн байгуулалт энэ санхүү мөнгөний дэмжлэг тусалцаа бол явж байгаа шүү гэдгийг бас хэлгийг хүсчээ. За, 5 толгоон 1072 шиг хувьцааны одоо ногдлаа шиг хуваарлна гэдэг хүмүүс их хүлээлттэй байгаа. Энд бас нэг зүйлийг хэшиг дарга одоо хайжууд байна. Та бүр энд онцгойлон анхаар, иргэний бүртгэлийн ажилтнаа үүрэг даалгавар өг. Эрдэнэс 5 толгоон компанидэр 1072 шиг хувьцааны бүртгэл ажлыг хийж байгаа нэг жалб байгуулагдсан бүртгэлийн явц эд тундаа өрнөж байгаа. Одоогийн байдлаар миний авсан мэдээлэлээр 656 мянган иргэн дансаа нээсэн, сая 900 мянган иргэн дансаа авахт нээгээгүй. Өргөн хөвтөнд гадагшаа явцсан, эсвэл одоо хөдөө орон нутгад ажиллаар явцсан, данстаа дансгүйгээ мэдхгүй. Тийм учраас 656 мянган иргэний данс руу шилжих мөн буюу 68 тэрбум төгрөгийн энэ төлбөр тооцооны хадгаламжийн төв буюу санхүүгийн байгууллагын хиллэгээрөө тэтгэхийн дансанд бид нар шилжүүлээ хийцээ. Эхний дансаа нээсэн улсуудын мөнгө. Одоо бидний 137 тэрбум төгрөгийн үйлдвэрлэл санхүүжилт буюу хувьцааны ногдол ашигны мөнгийг одоо хуваарлах. Энэ ажил бол нөгөө данс нэгээгүй иргэдээс болоо хүлээгдсэн. Манай сангийн ам болгоод ийм баримтаар өгчих гээд би хуульчнараараа судлуулаа үзэхлээр ийм баримтаар бий болгов. Би хуулийн өмнө их хэмжээний мөнгөн дүнг одоо дур мэдэн шилжүүлсэн гэдгээр асуудал унах юм байна. Тэгээд хаашаа явдаг үү? Ийшээ явдаг тийм. Тэгэхээр намайг авс ажиллах боломж олгоцоогоор хангаж өгөөд хуулийн дагуу хууль дурмаж өрчихгүйгээр би энэ ногдлын ашгийг та бүхэндээ бас нэг шийдвэр гаргасан сайдын хувьд бас хэлсэн ярьсандээ хүрчхийг одоо маш их хүсэж байгаа. Тиймээс манай хорон цаг дарга нар иргэний бүртгэлийн ажилтнаар данс тооцоогоо нэгтгээд иргэдтэй бас арга зүйн талаас нь тусалцаа дэмжлэг үзүүлээд данстайгээ нэг болгоод дансгүйгийн дансныг аргачлалын зааж өгөөд энийг шуурхаа явуулаад өгөөч гэж би одоо хэлхийг хүсэж байна. Та бүхнээсээ ч гэсэн иргэний үүргээ бас биелүүлээд өгөөч. Намайг бас ажиллах болцоо оруулах хангаад өгөөч гэдгийг бас хүчингөлөө хүсэж байна. За, 5 толгой хятадууд зарсан гэдэг юм байна. Зарх хүчээсэн гэлээ. Би улсын хурлын тогтоол үндэсний аюулгүй байдлын зөвлөмж төрийн бодлого шийдвэрийг биелүүлж байгаа сайд хүү. Би нэг ганцаараа очиод энийг нэг гаргаад одоо шин хүмүүст өгчөлтөгч юм зүйл тогтол байхгүй. Намайг зохион байгуулаа, эргээд улсын хурлаа танилцуулаа гэсэн. Энэ ажлыг хийж байгаа. Энэ нь Монгол улсын ерөнхий сайдад үүрэг даалгавар олгосон байдгийн улсын хурл. Ерөнхий сайд байна, уул уурхай сайдд итгэж байгаа учраас үүрэг болгосон байдгийн. Тэгээ энэ бэлтгэл ажлыг зохион байгуулаа явж байхад хятадууд зарах гэж юм гэж. Яаж хятадууд зарах гэж байгаа гэдгийг мэдэж хэлж чадчихсан бэ гэдэг нь их сонирн байгаа. Би өнөөдөр Америкийн нэгдсэн улсын тэр том хөрөнгө оруулалтын банк буюу Bank of America, Японы Nomura банкийг, Европын холбоонд байдаг Credit Suisse-ийг, за одоо энэ хятад байгаа Bank of China гэдэг энэ хятадын нөгөөс банкны салбар манад байгаа. Эдгээр дөрвөн банкуд бол одоо үйл ажиллагаа явуулахад дэмжлэг тусалцаа үзүүлэе гэсэн. Тэгээ энэ банкуд бол дэлхийн зах зээл дээрээс, Америкийн зах зээл дээрээс тэр Bank of America буюу Америкийн зах зээл дээрээс хөрөнгө татах, Японууд нь Японы зах зээл дээрээс татах, Европ нь Европоос татах, хятадууд нь болохоор зах зээлээ нээж өгөх гэж байгаа. Нүүрсний бордуулалтыг бид хятад руу бүх шугамаар нь нээж өгөө гэсэн. Ийм л зохицуулт явсан. Энэ дунд яах вэ гэхээр тэр хятадууд 30% нүгдэг авдаг юм ёстой байхгүй. Энэ бол би олон улсын дүрм журам, олон улсын одоо иргэцэн харилцаагаар, Монгол улсын иргэцэн харилцаагаар одоо нэгдэж, нийлж, нягтарч ингэж зохион байгуулалтанд орж ажиллах хийхэд. Хүчирхэн түүний бараг 9% нэг л одоо компанид очиход. Эсвэл нэг том хөрөнгө оруулалтын сан юм уу? Эсвэл нэг том одоо жишээ нь гадны одоо хөрөнгө оруулагч нар авах. 9% гэдэг бол ямар ч эрх мэдэл байхгүй. Ямар ч гүйцэтгэл одоо тийм менежментийн багт орохгүй, гүйцэтгэл засаглалд орохгүй. Хэзээ бидний мөнгөийг өөх болоо гэдэг ийм л зохицуултыг бид нар хийж явсан. Дүүнээс бол эдгэр шиг аваачи бүгдний хаттууд өгдөг юм гэж нь хорвоо дээр байхгүй.
өөрсдөө тэгж боддог байх, өөрсдийнх нь бодол санаагаа намайг юм шиг хэлж байгаа. Би бол Монгол төрийн бодлогыг хэрэгжүүлэх үүрэгтэй, эргээд их хурлаар танилцуулах үүрэгтэй, эргээд үндэсний аюулгүй байдлын зүйл танилцуулах үүрэгтэй ийм төрийн сайд хүн. Миний гарын үсгээр хөдөлгөгч юм гэж нь хорвоод дөр байхгүй. Ялангуяа улс орны эдийн засгийн холбоотой том бүтээн байгуулалт бол үндэсний аюулгүй байдлын зөвлөл Монгол улсын их хурлаар орж иж асуудал цаашаа буйл зүүн талаасаа эрх зүүн талаасаа зүүн зорсуултаар явдаг. Энийг хийгээгүй хүмүүднээс өнөөдөр сайхан бэлэг болон энэ ардс намынхаа чинь балраад байгаа. Тэр Эрдэнтийн 49 их хурлаар ороогүй. Оюу толгоон гэрээ буюу тэр Дубайн гэрээчний их хурлаар ороогүй. А миний авч явж байгаа бүх юм их хурлаар орж явуул. Хоёр чудаа орсон. Аюулгүй зөвлөлөөр 4 удаа орсон. Засгийн газрын хуралдаанаар бараг 10 гарсан. Тоо гарцсан. Тийм учраас их орн гэдэг хаана байдгийг, их орны төлөө юу хийх юм, автоматгүй ард түмнийхээ төлөө хийх ёстой гэдэг ийм сэтгэлээр ажиллаж байгаа. Тэгээ миний хийж байгаа алхмууд болохоор энэ хийж байгаа ард байгаа улсууд ерөөсөө таалагдахгүй байгаа шүү дээ. Тэр компаниудын дамжуулан борлуулж байгаа борлуулалтын компаниудын давт ашгийг урт хугацаанд нь, давт ашгийг гэж хэлж байгаа шүү, давт ашгийг урт хугацаанд нь энэ эзэст нь хамтдаа хүртэх ийм л юм гэдэг нь хүсэж байгаа. Энийг ил болгох, засаглал нь тодорхой болох, эрх зүйн тодорхой болох, стандарт нь тодорхой болох, компани үнэлгээ тогтох гэдэг юм эдгээр ерөөс юм чинээ тоохгүй. Одоо эрхчлээс 5 толгой би ашигтай ажиллах гэж хэлж чадахгүй. 5 толгой сүүлийн 2 жил ашигтай ажилласан. 18-19. Одоо дахиад бид нар хасхраг орно. Яагаад гэвэл энэ COVID-19 гараад ирсэн байгаа. Нүүрсний борлуулалт хадсангуй сул муу байна. Энэ оны эцсэр ихэд магад уулуурхан салбарын миний одоо сангийн хамтаа суусан 3.5 их найд төгөргөний одоо төлөвлөгөө 50% буурах магадлалтай байна. Тэгэхээр бид нэр энэ төрийн өмчит компаниуд дотор засаглалын сайн тогтоож өгөөд, үнэлгээгийн сайн тогтоож өгөөд, хинээр ямар менежерээр, ямар чадвартай хүмүүсээр улс төрөөс ангид байдлаар удирдуулах уу гэдэг төлөв бий явчихсан. Одоо манай 5 талаа сайхан шүү дэр нь бол энэ улс төртэй хамаарльтай улсууд бол хүмээрүү ташаан толгоогоо ордолт өрцсөн. Суга ингээд гараа сугандаа ордолт өрцсөн. Ямар ч ажил явуулахгүй. Ямар ч одоо шинэ дэмшилттэй орлого авчрах олон улсын дөрвөн жумаар явуулах юм нэг нь ч явуулах. Тийм учраас энэ улс төрөөс хараат байдал бол энэ төрийн эмчит компаниуд байх ёстой. Энэ нь дургуутцлээ над руу дайрж байгаа, үгүй ядж байгаа. Тэгээд дээрэс нь намайг занж байгаа. Тийм учраас би хизээч муучихгүй. Миний явж байгаа зам, миний явуулж байгаа бодлого шийдвэр гэдэг бол энэ сонгосон зам бол Монгол төрийн, Монголын ард түмний язгуур их ашиг 200% нийлэх зам гэж би харж байгаа. 200%. За би бол удаашралтай нийлэхгүй. За урантай холбоотой асуудлаар бас ирж байгаа. Одоо сүүлийн цагийн үлгэрээ зохиож эхэлж байгаа. Манай энэ инкуэр ерөнхийлөгч байхдаа ураны асуудлыг гом их одоо сэвсэн дээ юм бол. 2001-2012 онд ураны хайгуулын тусгай шүрлүүд ихэнхэн зурагдсан байдаг. Буудлын яам дээр ер нь байгуулагдсан цагаас эхлээд энэ ашиглах тул газрын сэтгэл газар 97 онд байгуулагдсанаас эхлээд тэр түүгийн толчоон нь бүгдээрээ байж байгаа. Хин ерөнхий сайд байсан юм? Хин уулуурхан сайд байсан юм? Хин ашиглах газрын сэтгэл газрын дарга байсан юм? Хин ерөнхийлөгч байсан юм? Хин хаашаа айлчилж юу хийсэн гэдэг төрийн хар айцгийн бодлого байгаа. 12-оос 15-нд 16-нд алдсан засаг барихтаа энэ ураны нөгөө инквайр даргаын явуулж исэн ураны бодлогын дараагийн бодлогын ардс нам үргэлжлүүлээд явсан. Бүр ашиглалтын сонирхол өгсөн. Дээрээс нь бүр хувийн нийлүүлсний гэрээ хийсэн байгаа шүү дээ. Хувийн нийлүүлсний гэрээ. Оюу толгоон гэрээний загвараа. Гонгомоо шүү. Тэгээд одоо нөгөө хөрөнгө оруулалтын гэрээ хийнэ гэж надтай хэлсэн. Би гэрээн дээр нь гараа зураачгүй энийг явуулахгүй гэсэн. Тэгэхээр нөгөөдөө бас саатална. Занж байгаа байлгүй бодвол тэдний ганц чаддаг юм зандаг хараадаг зүгтэн шүү дээ. 12-оос 15 онд Ашнутал газрын цэцгийн газрын дарга хэн байсан бэ гэж. Одоо Сэлэнгэд нэр дэвшиж байгаа өөрийн туй гэдэг сайхан эмэгтэй байсан. Уул уурхан сайд нь хэн байсан бэ гэж. Ардсан намаас нэр дэвшижсэн Шонхор фракцийн ган хуйг байсан. Дараагийн сайд нь хэн байсан бэ? Ган хуйг огцсон дараа гэсэн Шонхор фракцийн жигжид байсан гэж. Зэ инкултны фракцийн байсан. Бид нар ашиглалтын гэрээ зурсан. Бид нар ураны асуудал дээр
намайг ирэхээс өмнө бүх юмнуудыг хайлцгаа хийчихсэн, хөдөлмөрийн гэрээ хийдсэн баримт одоо миний ширээн дээр байгаа. Хөрөн сүгэнсгийн газар буюу Монгол Ардын нам 2016 засаг урсанаас хойш нэг ч урааны тусгай зөвшөөрөлтөөр бид нар ирэх болгоогүй. Тусгай зөвшөөрлөөр гарын үсэг зурагч манай ерөнхий сайд надад өргөж чиглэл өгөөгүй. Би зураагүй. Энэ асуудал хаан шийдэгдэн гэхээр үндэсний аюулгүйдийн зөвлөлтөөр шийдэгдэв. Явуулах хэсэг нь. Дараагийн шат нь хаан асуудал мэрэгжлийн улсуудад дуудаж тэнд асуудал хандсан гэхээр энэ цөмийн энергийн комисс муу юу? Энэ цөмийн энергийн салбарт хойно Орос Японы улсын дубна болон холбогдох газар одоо олон жил мэрэгжил эзэмссэн туршлагатай улсуудын баг тэнд ажилтны. Тэрийг ерөнхий сайдын шууд удирдлагын дор байдгийг. Түүний дараагаар тэндээ шийдвэр гаргуул явуулах хэсэг нь тэр ашиглалтын газар үндэсний газар Эрч тухайшрын болох асуудал нь тэнд зурагдтыг. Түүнээс бас уул уурхайн сайдын толгой мэдээл эх орно хотлцсон пүү па станаар нахаалны амт ингээд хэлэхгүй үг алга байж тэр. Өөрсдөөгөө хэлсэн болоо муухай юмыг ардын нам руу дээрэс нь энэ нэг шударга насны төлөө нийгмийн шударга насыг бэхжүүлэх гээд хариуцлахгүй уул уурхад өгөөгүй чил 650 тухайшрын цуцлсан уул уурхайн сайд руу дайрж байгаа. Өшөө дайрна л үү. Хийсэн юм байхгүй, хийж бүтээе гэдэг оргилсан сэтгэл юмыг хөгжүүлчий, бүтээчий, нэг ч ихсэн төмөр замаа ашиглалтанд оруулчий, нэг ч ихсэн газрын цусны үйлдвэрээ ашиглалтанд оруулчий, нэг ч ихсэн гэрлийн шонг нэмэгдүүлэх хөрөнгийн татаад аваад ирэй, нэг ч ихсэн эмнэлгийг нэмээ барьчий гэдэг энэ сэтгэл зүрэгтэй ажиллаж байгаа манай баг хамт олон. Миний бий ч ихсэн бүр энийг бол өртлийн өртөл болгож, суур болгож ажиллаж байгаа. Тийм учраас хий хоосон ярваас улс үндэстэн уруудад оролцдог, хийж бүтээе гэж зоригд бас Улс үндэстэн хөгжин дэмждэг гэдэг гүн ухааныг бий бол ажлынхаа одоо үндсэн суурь болгодог энэ философи. Өнөөдөр та бүхэнтэйгээ уулзаад ингээд тайлбарлаж ярьж байгаа да нүүр бардам сэтгэл тэнүүн бай. Энэ сэдвээр одоо надтай хэвлийн багвуул хийсэн ч болно, уулзалтан дээр ирээд уулзсан ч болно, мэдгэцээнд орсон ч болно. Би тэрийн түүхтэй баримттай хин хэдэн онд гаргаж ирсэн гэдэг дугаар тоот Хотын дугаартаа нонсар өдөртөө гарын үсэг зурсан хүнтэй зүг гаргаж ирж байгаа. Харин сайхан ярин даа. Одоо нэрээ сэрүүлж авахгүй дугаа яваад тахлаар ерөөс ингэдэг муугаад ирэх юм. Хоёрдугаар нөгөө сошиал дээр нэг актер итгэлтэй байдгүй. Твиттер, фейсбүк гэдэг ерөнхийд нь хараад уншаад нэг нийгмийн баримжийн хандлага ямар явсан залуус юу хөсчин гэдгийг хардаг болохоос биш. Тэнд дотор ороод Google лайв хийгээл өөрийнхөө рекламадаа би тэгсэн гэдэг Нэг бие давтсан байдлаар ажиллах дурггүй л байгаас миний тийм суур хүмүүжил тийм биш. За тэгээ та бүхэндээ баярлалаа асуултанд хариулъя. За баярлалаа. Нэр дэвшигчд өөрсдийн хийж хэрэгжүүлсэн ажлуудаа бол ирэх 4 жил хийж хэрэгжүүлэх ажлуудынхаа бодлого зорилт төлөвлөгөө мөрийн хэлтнүүдэд та бүхэн маш тодорхой дэлгэрэнгүй танилцууллаа. За одоо манай иргэд сонирхсан асуултуудаа асуугаа явуул. Тун хэлбэрдэ тэ. За асуулт асуух хүмүүс байл гараа өргий. Энд 1 2 өөр хаагуур байна. Гэхдээ санд дээр сууж байгаа. 3 4 за 4 хүн байна тэ. За ингээд 4 хүнээр таслая. За та 2 минутанд багтаагаад асуухыг бодоорой. За би 3-р хорооны иргэн тэр гэдэг хүн байна гэ. А 4 хүн байна. Манай хэрэгэд наашаа явах шаардлагагүй. Бид нар чи эрүүл ахын юугаар барина. Тийм учраас та бүхэн яг тэр сууж байгаа гадраасаа нэг асууж болно. Ай чанаа. Аа. Миний атаа чи юм яг үнэн бөгөөд толгой юм яла. Эний ч юм уу. Яг үнэн. Эний чи юм баа. Энэ манай төрлийн мата 3 гүшин байна. Үнэхээр тань да. Анаагаа тань таньгүй ахалт хэрэг юм. Баруун тас энэ сомо паж хийхээ. Тэгээд шүтгий чиваа хаанаач. Юун дурчир ухаан байж. Өчир да а сонёос энэ хэлсэн юм өрөөс ойлтаа өчөө үнэн үстэр чи атан атын юм зэнгийн хэлсэн хэлсэн их байна. Заавал юм байна. За энэ дугаар. За та нэр хэлээд яасаач. Аа
сүүлийн сая дөрвөн хороо бидний болоод дараа нь арай гэдэг юм тоо эргээд тусгасан. За аливаа улс бол эрүүлгийг хамгаалах боловсрол соёл урлаг хурлын тэргүүлэх салбар байдаг. Тэгэхэд манай Монгол улс бол соёл урлаг гэдэг тэргүүлэх салбараа хасчилж чад нөхөн боловсрол эрүүлгийг хамгаалах гэж явдаг. Би урлаг төсөөр хэмжээлж өнөөдөр Чуутай айлтай нэмэгдсэн 380 мянган цаастай Монголын бүх нутгаар явсан гадаа дотоод явсан өдөө ингэж явсан мөртлөө өнөөдөр би 380 мянган төлөөстэй арай ялтан чуутай ялтаа хэлсэн атлахгүй амжилт байлаа гэх юм уу те. Заагаа цааштай хөрөсөлт харамтай ардын ном энэ ирчээрээ багаараа хэрэгжүүлэх бодлогоо зорилгоо тууштай хэрэгжүүл эхлүүлсэн эхлэг ажлуудаа дуусгаасаа гэж хүсэж байна. Аа бүгд эрүүл мэндийн гэдэг үсэн. За баярлалаа. Монгол хүмүүс. Монголчууд эрүүл байвал өргөө бол маян өвчнгөө бол жар болон гэж байдаг. Энэс та бүхэн эрүүл мэндийн гэдэг үсэн яа. Би нэг гурван юм хэлээ өөрсдөө. Би санаа төлөвт хэлчихвэл заах нэг хоёр минут таа их асаад байлаа. Эхэн эмчилж Эхэн гүшүүд төлөвчөө таа бүхэн мэн анхаарно. Нэгдүгээр төрөөсөн байрыг олноор баримаар байна. Бид төрөөсөн байрыг ч мөнгө алга. Насаараа бид хөдөлсөн нийгмийн хэл улсын хордон төлөө явсан юм урамт төл чаддаагүй өгчүүд нь. Одоо би сүүлүүд одоо гад төлөх ус авахаас үнэндээ залах гэж байна. Болдгсон бол нэг өрөө байна. Хэвчэж байна байна. Тэм ахмад удаа. Төрөөсөн байрыг болчих бидний ялангуяа ахмад удаа харж үзмээр байна. Хоёр дугаар ахмадын төлөрийг нэмэх талаар Яг таа бүхэн одоо өмнөс асын газар нэг 20 30 мянгаар нэмж байна. Тухайн үедээ нэмж байгаа баяртай бол энэ бидний юу ч болохгүй байна. Наад зах нь 500 мянгаас хүрвээр байна. За хоёр дугаарт авилга бол авилгын талаар одоо энэ системгийн арга хэмжээ авах хэрэгтэй байна. Хатад улс хэний чадахгүйгээр хуулийн арга хэмжээ авдаг байна. Дөрөвт нь шүүх салтаа болохоо шүүх салтаа болохоорын ажлыг хийхдээ Хууль дөрмөрийн ядуурахгүй ялгуулахгүй ажилтны нэгдүгээр хэрэгжүүлмээр байна. Баярлалаа. Гатаагны хайнэтри амтан гэхдээ би сангайхан дөрвөн 10 дугаар хорооны нэг юм. Сангайхан дөрвөн Монгол Дарын намын хорооны 10 дугаар хорооны гишүүн 3 дугаар үйлчлэл баярлалаа гэж байна. Нийт нэгдүгээр төгөл. Тэгээ өөрөө эхнийхээ хоёр бияс 3 нэг төлөвлөж байгаа тоо хоёр бүгдээ танцмын мэдхийн гэсэн. Тэгээ энэ хоёр санал байна. За нэгдүгээр нь Айстаа ястаа санаа зүгш юм аа. Би одоо энийг хувь хүнээс миний дүндэн үндэсээ таах нь болчих юм. Та нар бишиндэр сонгочд зориуд 4-5 цагийн зайтай чинь асар тодорч. Монгол улсын төвөд 13 дугаар зоноос бидний хүү яг ястаа олсороо. Их түүхэн ингэж мэдээ их орно гэдэг хүн хизээч их орно хөдөлтөхгүй их орнодоо үнэн ч байна гэж таах хүн хэлмээр байна. За хоёр хоёр хүмүүсийн хүчтэй байж өгье. За байгаас нэг наадмын дургүй наад хүмүүс. Би энэ ойр явсан үнээр. А ядар зүтэрсэн, өвчин зовд нь хэвчсэн. Энд тийм асуудал ус үед хамгийн түрүү хүн тусч хүлэг ийм л хүч чанартай хүн шүү гэдэг би энэ зүйл таатай байна. За дараагийн дугаарт өчөлт гээд энэ залуу бишээ таагүй 20 мэдсэн настай хүүхэд өвчлөө их хөдлөн гişин болсон гэдэгсэн. 16-аар их хөдлөн гişин болчоод хамгийн түрүү залуу шинэ хүн ярьж авсан. За залуучууд том залуу хүн залуучуудаа дэмжиж хөлтэй болж юм бэ. Ямар мундаг юм. Өгчдүүд яах юм бэ? Их төрөө хөлийг барьж авлаа. Энийг бид хэрэгтэй үстэй. Энэ залуу баяртай гэж хэлсэн. За амын гэдэг юм бид бол нэг бол хөрч хүн. А хоёр дахь нь амын гэдэг юм үстэй. Монголын сар болсон хүмүүстэй ямар том ярилцлууд юм. Ингээс энэ хүний ойл авсан мэддэг. Энэ хүний өөрөө хөлч чанар. Энэ бүхэн нийлхэд ягаад Энэ ухаанараа ядцтай гэж хэлсэн бол байцтай бол. Энэ хэвээр энэ төсөө асуултгүй үзэж 10 дугаар хорол нь удам хөгжүүлээд министр амжирч байгаа иргэн хүн шаратаа бүгдээр явахгүй шүү гэдэг. Энийг сайн анхаарч ажиллаа гэх юм байна. Аа, хэвээр энэ хэвээр зөв манайх яагаад хэцүү сонд байгаа юм. Намдын хүн ами 52 хүн эмэгтэй чөт боллоо. Эмэгтэй чөтийн асуулт байгуулж өгөөч. Эмэгтэй чуудын ачааны хүндийг үрч. Өнөөдөр завтай зогсож байгаа юм бол чинь энэ үед ямар ч зүйл өгч байгаа юм. Манай хоёр хүн чинь гэсэн. Өнөөдөр бишмастын хоёр байхгүй та яах юм? Тэгэж бодоод нэг хүйтэ болгочих юм. Нэг ажилт байгуулж өгөөч. Манай
нөхдөө дүү нартаа миний ард сүнгээр хатан үрээд амжилт яа байла. Аа баярлалаа. Би тэрний өрөө бичиг өрөө дээр баяр сайхан баярлалаа. Таны ажил бас өндрийн хэмжээ хэмжээ. Сайн ирэхэд зүгээр тодорхой тодорхой ганцаар асуултыг бас асуудаа. Энэ асуудал дээр усыг хүрэх юм чинь та тайлбар өгөөч. За асуулт асуусан хүмүүс баярлалаа. За ер нь бол түрүү яриан дээр нэлээд тодорхой хэлцүү учраас зүгээр товчл тодорхойлох өгөө. За эхлээд бол сандууд хэлсэн юм байлээ. За Дарамсангуй соёл урлагийн хөгжүүлэх чиглэлээр бол манай мори хөтөлбөрт нэлээд олон асуудал сууж өгсөн. Одоо бид нэр үндэсний урлагийн театрыг байгуулах гэж газар чиглэлд нэг үед газар шорооны ажил нэгэлсэн байгаа. Бүхэл бүтэн одоо бас урлагийн театртаа болох гэж соёл урлагийн дэмжих сан байгуулсан. Сая одоо өнгөрсөн хугацаанд бид нэр соёл урлагийн дэмжих сан байгуулсан. За тэгээ манай засгийн газрын дээрээс нь манай намын мөрийн хөтөлбөрт тусгаж байгаа хамгийн том зорилт бол манай улс анх удаа одоо соёлын амтаа болно гэдэг хөтөлбөртөө одоо зорилтыг оруулсан. Тэгээд манай нам ялах юм бол манай улс соёлын амтаа болно, урлагийн театр байгуулах, соёл урлагийн тэмц сангууд байгуулна гэдэг хэлмээр байна. За тэтгэр нэмэх асуудал дээр миний яриад байгаа зүйл бол одоо нэрийн дансаар мөнгөтэй болох гэдэг. Өнөөдөр шимтгэл төлж байгаа хүмүүс баялагийн сангийнхаа мөнгийг л одоо тэнд тэтгэврийн санд байршуулчих юм бол 2 жилийн дотор 2 жилийн дотор тэтгэврийн сан одоо намар байгуулагчлаа гэж бодоход 2 жилийн дотор тэтгэврийг 2 дахин нэмэх болцоо байна. Нэрийн данс мөнгөгүй учраас төсөөс татаас аваад 600 тэрбум төгрөгийн татаас аваад тэгээд тэтгэвэр тавиад нь шүү дээ. Тэгээд би нэг зүйлийг тайлбарлахад 90 оны баг төрөлтийн залуучууд өнөөдөр 60 оны тэтгэврт гарч байгаа ахмадуудын тэтгэврийг тавьж байгаа. Манай улс бол хуваарлтын тогтолцоотой. Нэгэнтээ 3 залуу ажиллаад тэр шимтгэл төсөв хоригдлаар нэг хүний тэтгэврийг тавьж байгаа гэсэн. Тэгээд төсөөс мөнгө авах нь гэж төсөвч нь дахиад бидний мөнгө шүү дээ. Орлогын албан татвараас бүрдэж байгаа. Тэгэхээр бид нар төсөв тачаал дүүсгэсэн ийм байдлаар бол цаашаа тэтгэвэр нэмэх болцоогүй. Тэгэхээр нэрийн дансаа мөнгөтэй болох ажлыг л бид нар зохион байгуулж байгаа учраас шимтгэл төлж байгаа мөнгө баялагийн сангийн мөнгөийг тэтгэврийн сангаар хөвжүүлчих юм бол төсөөс мөнгө авахгүйгээр тэтгэврийг нэмэгдүүлээ явуучих болцоо байна. Одооний шимтгэл төлж байгаа залуучууд тэтгэвэр гарсныхаа дараа өөрсдөө одоо энэ шимтгэлийн үр дүн харагдана. А одоо тэтгэвэрт байгаа ахмадуудыг богино хугацаанд тэтгэврийн сангаа мөнгөтэй болж нэрийн дансаа мөнгөтэй болгож хийнэ. Ингэвэл боломж бол бүрдэн мардын намын мөрийн хөтөлбөрт хуримтлалын нэгдсэн тогтолцоо бий болгох гэж байгаа. Үүнд баялагийн сан тэтгэврийн сан багтж байгаа. Ингэх юм бол хуримтлалын тогтолцоогоор дамжуулаад тэтгэврээ нэмнэ гэсэн үг. Энийг бол манай мөрийн хөтөлбөр суулгасан. Орон сууцсан дээр 150 мянган айлыг орон сууцчуд хөтөлбөр багтсан. Үүнийг гадаад дотоодын тусламжтайгаар хийх гэж байна. Үүний 80 мянган айл нь үндсэн хямд өртөгтэй орон сууц, мөн 50 мянган айлын орон сууц, 20 мянган айлын түрээсэн орон сууцыг хөтөлбөр хэрэгжүүлнэ. Үүнийг яаж хийх вэ гэхээр нийгмийн даатгалын шийдвэрлэлд төлжил байгаа бол орон сууцанд орох болцоо хангах, тэтгэврийн сан байгуулсан тохиолдолд тэтгэврийн сангууд өөрөө үйл хөдлөлийн хөрөнгө оруулалт хийхээр иргэд урьдчилгаагүйгээр орон сууцанд орох болцоо үүрдэнэ. Тэгээд ипотекийн 4-6% хямд өртөгтэй орон сууцуудыг бас иргэдэд санал болгож байгаа. Энэ нь өөрөө тэргүүлэгч чиглэлүүдээр багш, эмч, инженерч гэдэг юм уу, тэргүүлэх салбарын ажилтан албаа хаагчдыг энэ орон сууцнаар оруулна. Түрээсийн орон сууцуудыг бас хангахдах бүрэн боломжтой. Ахмадууд бол өнөөдөр тэтгэвэр гарсан байсан ч одоо бас энэ орон сууцуудад хамрагдана гэсэн үг. Нийтдээ 150 мянган айлын орон сууц орно гэдэг ийм саналыг хэлье. За хариулт бол юм байна. За баярлаа. Ингээд Сонгон Найрхан дүүргийн 10 дугаар орооны энэ уулзалтанд төрүүлсэн ирсэн ихэнх иргэд олон нийт сонгогчид та бүхэндээ маш их баярлалаа. Ирээдүйн 30 жилийн сайн сайхны төлөө Монгол Улсын засгийн газрын
Энэ оргил үеийн хэргийг үргэлжлүүлэхийн тулд 2020 оны сонгуульд Монгол Ардын намаас 28 дугаар хоригт нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн, Засгийн газрын гишүүн уулуурхай хүн дүүдэрийн сайд Сүми Аваазар, Улсын Хурлын гишүүн нийгмийн аршил Монгол Улсын Улсын Холбооны ерөнхийлөгч доктор Учрал, Монгол Ардын намын баг хурлын гишүүн, нийгмийн аршил Монголын ерөнхийлөгч холбооны дэмжлэгч Амууч нарыг багаар нь дэмжлэгдэх тэтгэж байна. Баярлалаа та бүхэн. За лайтай хамтаасан та бүхэнд баярлалаа. Улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нэр дэвшигч Учрал одоо Сүми Азар Ануужин нар сонгонд тойрхон дүргийн 18 10 дугаар хорооны иргэд сонгогчтой уулзлаа. Тэгэхээр 10 дугаар хорооныхны тухайд бол төрөөсөн байрыг нэмэгдүүлж хахамдуудаа дэмжсэн бодлогыг хэрэгжүүлэх тал дээр цаашдаа төрийн бодлогыг үргэлжлүүлээрэй гэдэг захиасыг бол нэр дэвшигч тандаа хэлж ийлээ. За баян хөшөө төв бол дэд төвийн бүтээн байгуулалтын ажил үргэлжилж байгаа. За яг өнөөдрийн байдлаар дэд бүтээц шум хоолын ажлууд явагдаж байгаа. 10 дугаар хорооноос 30 гаруй айл энэ ажлын хүрээнд гацраа чөлөөлөөд өнөөдөр буянтхан орон сууцнд алчсан байна. Тэгэхээр нэр дэвшигч учрлын тухайд бол 2012-оос 2016-аас 2020 оны хооронд улсын хурлд сонгон хайрхан дүргийг төлөө цуухдаа нийтдээ 10 орчим хувь санаачилж батлуулсан байгаа. За ер нь бол хамгийн залуу төшөө гэхэд бас иргэд ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй иргэд ахмадууд залуучууд гэдэг ингээд бүлэг тусгаар чиглэсэн хуулийг батлуулж холбогдох ажлуудыг бол хийж хэрэгжүүлсэн сонгон хайрхан дүргийн иргэд бол талархалтай хандж байна. Хамгийн гол нь одоо улсын хурлд өргөн барьцгаад байгаа хэлцэхэд бэлэн болчихсон байгаа. Хувийн тэтгэврийн тухай хуулийг яаралтай батлуулж энэ тэтгэврийн тогтолцоонд өөрчлөлт оруулж баялагын сантаа тэтгэврийн реформыг уйлдуулах шаардлагатай юм а гэдэг хүлээлт нийгэм за ялангуяа ахмад наснуудын дунд олсон байна. За энэхүү улсын хурлын гишүүн улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нэр дэвшигч Учрлын сонгон хайрхан дүргийн 18 дугаар хорооны иргэдтэй хийсэн уулзалтыг бид та бүхэндээ шууд дамжуулан үзүүллээ. Баярлалаа үзэгчдээ. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар тойрог сонгон хайрхан дүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч Улсын Хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Нэм Усрын Учрал сонгон хайрхан чууда хүчээ нэгтгий багаар нь дэмжий.